네. 예진이 두루 민두르기. 우리 찬양대 한 주간 말씀 전 귀한 찬양 해주셔서 감사합니다. За Магдноны багийнхаа маань 7 хоногийн турш өгийн өмнөх Магдон дууг сайн бэлдэж дуусанд баярлалаа. 오늘 이제 전도 집회 마지막 말씀이에요. Өнөөдөр Библийн семинарын маань сүүлийн үг байна. 여러분 시작이 참 중요하지만 사실은 마무리가 어쩌면 더 중요해요. За тийм ээ хүмүүсийн эхлэл нь их чухал боловч тийм ээ нэг талаараа дуусах төгсгөл нь бүр илүү чухал аа. 여러분들 혹시 이렇게 무슨 일을 할 때 일 잘하는 사람이다 칭찬 받으세요? За та бүхэн ямар нэгэн ажил хийхдээ өстой ажил сайн хийдэг хүн шүү гэж магтагддаг. 그런 인정받으면 좋잖아요. Тэгэж хүлээн зөвшөөрөөдөө сайхан байдаг штэ тийм ээ? 제가 방법을 가르쳐 줄게요. За би тэр аргыг нь зааж өгье. 보통 사람들은 시작할 때는 굉장히 막 열심히 하고 막 대단하게 시작을 합니다. За ихэвчлэн хүмүүс тийм ээ эхлэхдээ үнэхээр хичээнгүйлэн ир зоригтой сайн эхэлдэг. 근데 대부분 사람들은 마무리를 잘 안 해요. За гэхдээ ихийнх нь тийм ээ төгсгөлөө сайн дуусгаж чаддаггүй. 이때 За энэ үед 시작도 힘있게 하시면서 마무리를 깔끔하게 하면 야, 저 사람 참 일 잘한다 그렇게 인정받게 됩니다. Тийм ээ эхлээ сайн тавиад төгсгөлөө жигсэндээ үнэхээр сайн цэвэрхэн тавих юм бол тэр хүн өстөө үнэхээр мундаг сайн ажилдаг шүү гэж магтаалыг сонсдог. 이거 사실입니다. Энэ бол үнэн байна. 하나님의 은혜는요. 거의 마지막에 임하는 경우가 많더라고요. За бурхны нэгүсэл тийм ээ ер нь төгсгөлд нь буух тохиолдол их байдаг. 그래서 비빌리 세미나르부터 6일 하잖아요. Тийм учраас Библийн семинарыг 6 өдрийн турш хийдэг тийм ээ. 하루, 이틀, 3일 계속 이건 인내요. За тийм ээ эхний өдөр нэг өдөр, хоёр дахь өдөр, гурав дахь өдөр гэж ингэж сонсож байгаа нь төвчээр байна гэсэн. 그리고 시험을 이겨야 돼. За тэгээ бас тэр сорилтуудыг давж гарах хэрэгтэй болно. 그때 하나님은 딱 보면 구원의 은혜를 준비해 놨잖아요. За тэр үед нь тийм ээ бурхан авралын нэгүслийг бэлтчихсэн байдаг. 어제 저녁에 우리가 예수님께서 우리에게 보내신
구원의 복음을 배웠습니다. За өчигдөр орой бид нар Есүсийн бидэнд тунхагласан сайн мэдээний үгийг сонссон. 예, 오늘 다시 한번 이제 그 복음에 대해서 다른 각도에서 또 설명을 드려보려고 За 합니다. өнөөдөр бас тэр сайн мэдээний агуулгын талаар арай өөр өнцгөөс нь тиймээ дахиад тайлбарлах болно. 혹시 말씀 앞에 어제까지 들었지만 진짜 내가 이게 구원 받은 건가? 아직 확신이 없는 분들은 지금 이 시간에 정말 간절히 기도하는 마음으로 말씀 들으시기 바래요. За тиймээ өчигдөр үгийг сонсон жигсэндээ би үнэхээр баттай аврагдсан болов гэд хараахан авралтаа эргэлзээд байгаа хүн байх юм бол энэ цаг хугацаанд үнэхээр чин сэтгэлээсээ залбирсан сэтгэлээр үгийг сонсоосаа гэж хүсэж байна. 예, 오늘은 이제 세미나 마지막이니까 좀 보통 주일보다는 조금 말씀이 깁니다. За өнөөдөр тиймээ үгийн сүүлийн үг учраас ихэвчлэн эзний өдөр ордог үгнүүдээс богинохон урт байх болно. 예, 기도하시겠습니다. Хамтаа залбирцгаая. 자비로우신 하나님 아버지 감사드립니다. Энэрэнгүй бурхан аав минь талархаж байна. 오늘도 귀한 하루의 삶을 살 수 있게 허락해 주시고 Өнөөдөр ч гэсэн энэ эрхэм нэг өдөр амьдрахад түүний төвшөөрөн өгч 하나님의 말씀을 배울 수 있는 기회를 주셔서 감사드립니다. Бурханы үгийг сурах боломжийг өгсөн талархаж байна. 한 주간 예수님의 복음을 전하고 있습니다. Нэг 7 хоногийн турш Есүсийн сайн мэдээг тунхаглаж байна. 모든 영혼들이 구원받기를 원하신 하나님 아버지. Бүхий сүнснүүдийг аврадаасаа гэж хүсдэг бурхан 아ав минь. 특별히 이번 집회에 참여하고 있는 영혼들에게 자비를 베풀어 주시옵소서. Онцгойлын энэ удаагийн семинарт оролцож байгаа хүмүүс та инэрлээ буулгаагаарай. 말씀을 전한 자나 말씀을 듣는 한 사람 한 사람 그 마음과 생각을 도와주시옵소서. Үгийг дамжуулж байгаа хүн болоод үгийг сонсож байгаа хүн нэг төс бүрийн зүрх сэтгэл бодол санаатай нийцэнтэй хамт байгаарай. 주 성령님께서 예수님의 복음이 각 사람의 마음 속에서 깨달아지도록 도와주시옵소서. Эзэн ариун сүнс Есүсийн тэр сайн мэдээг хүн нэг төс бүрийн зүрх сэтгэлд нь ухаарагдахад туслаарай. 예수님의 이름으로 간절히 기도드립니다. Есүсийн нэрээр чин сэтгэлээсээ залбирлаа. 아멘. 자, 누가복음 24장 39절 23장 39절부터 43절입니다. За Луг 23-ийн 39-оос 43 хүртэл нь 예. 같이 읽겠습니다. хамтдаа уншицгаая. Тэнд өлгөгдсөн гэмт хэрэгтнүүдийн нэг нь түүнийг доромжилж та чинь Христ биш үлээ. Өөрийгөө бас биднийг авраач гэв. Харин нөгөө нь түүнийг зэмлэн чи адилхан яалт унсан атлаа Бурханаас айхгүй байна уу? Бид үйлдсэн хэргийнхээ төлөө зохих хариугал авсан. Харин энэ хүн ямар ч буруу юм үйлдээгүй шүүгээд тэр Есүсээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо намайг санаарай гэв. Тэгтэл Есүс түнд үннээр би чамд хэлье. Өнөөдөр чи надтай хамт Деважинд байх болно гэлээ. 네. 이 그림을 한번 보십시오. За энэ зургийг Чи харцгаая. бурхны хүн юм бол яагаад 어이구. 지금 예수님께서 죄인을 구원하기 위해서 십자가의 고난을 받으셨습니다. За Есүс одоо гим нүгэлтнийг аврахын тулд загалмаа дээрх зовлон амссан. 이때 예수님 한 분만 십자가에 못 박힌 게 아니라 좌우편에 악한 죄수 두 사람도 함께 못 박혔습니다. За энэ үед Есүс ганцаархнаа загалмайд цовлогдсон биш, хоёр баруун зүүн талд нь хоёр үнэхээр аимшигтай гимт хэрэгтэй хамт цовлогдсон. 십자가의 죄인을 처형할 때는 그냥 가벼운 죄인은 그렇게 처형하지 않았습니다. За тийм ээ энэ загалмаа дээр хүнийг цовдлох тэр цаазын ялыг өгнө гэдэг нь тийм ч хөнгөн ялтай хэрэгтнийг алж хүнөдөггүй байсан. 네, 로마 시민권을 갖고 있는 사람들은 십자가형으로 처형하지 않았습니다. За тэгэн мөн Ромын тийм ээ харьяалалтай тийм хүнийг загалмаа дээр цовдолж хүнөдөггүй байсан. 가장 고통 없이 빨리 죽음을 맞이하는 이게 목을 쳐서 죽였습니다. За тийм ээ үнэхээр ямар ч өвдөлтгүйгээр маш хурдан тийм ээ өгөж болох одоо энэ хоолой хүзүүгийн таслах тэгж одоо хүнөдөг байсан. 신약성경 14권을 기록한 바울 사도가 로마 시민권을 가지고 있었기 때문에 목이 잘려 순교하셨습니다. За тийм ээ шинэ гэрээний 14 номыг бичсэн Илч Паул маань Ромын иргэншилтэй хүн байсан учраас хүзүүгээ таслагдаж өөд болсон, амиа өргөсөн. 십자가의 형은 가장 잔인한 처형 방법입니다. За тэгэхээр загалмаа гэж байгаа нь үнэхээр аимшигтай тийм аллагын хэрэгсэл гэсэн үг. 사람의 생명이 허망하게 끊어질 수도 있지만 정말 즐기기도 하거든요. Тийм ээ хүний амь үнэхээр хоосноор өгөж байгаа гэсэндээ түүнийг хараад баясдаг гэсэн үг. 예. 산채로 저기 나무에다가 못 박아 버리는 거잖아요. За тийм ээ амьдараа тэр модон дээр өлөгдөж байна гэсэн үг. 그러니까 그 역사에 보면 일주일 동안 못 박힌 죄수가 살아있던 사람이 있었답니다. За тийм ээ түүхэн дундаас харах юм бол бүр нэг 7 хоногийн туршид загалмаа дээр цовдлогдсон тэр хэрэгтэн амьд байсан тохиолдолч бий. 죽여달라고 부르짖었답니다. Тийм ээ бүр намайг алаад өгөөч гэж хашгирч байсан удаа. 예. 그러니까
죽을 때까지 고통을 당하는 거예요. Тэгэхээр өөхөх хүртлээр зовлон амсдаг гэсэн үг. 우리는 예수님은 죄가 없으신 분이다. За Есүс бол гим нүгэлгүй нэг ээ. 예, 어떤 학생이 이걸 물어봤대요. За тийм ээ нэг хүн ингэж асуусан гин. 아니 아담의 후손에서 모든 사람들은 다 죄씨가 심겨졌기 때문에 죄인이 되는 거 아닙니까? За тийм ээ Адамын үр суулгагдаад бүгдээрээ гимтэн болсон юм чинь тэр хүн чинь гимтэн биш юм уу? 그럼 예수님도 죄씨가 심겨진 상태로 태어나신 거 아닌가요? Тэгвэл Есүс ч гэсэн тийм ээ гим нүглийн үр суулгаастай төрсөн юм биш юм уу? 그러면 완전한 의인이 될 수 없잖아요. Тэгэх юм бол бүрэн төгс зөвхт нэгэн болох боломжгүй. 어떤 학생이 그걸 물어봤대요. За нэг сурагч тэгж асуусан гин. 아, 참 지혜로운 질문을 한 За 거예요. үнэхээр ухаалаг асуулт асуусан байгаа. 예, 제가 시간 때문에 그 부분을 살짝 설명을 해드렸어야 되는데 아차 싶었어요. За тийм ээ би одоо тэр зүйлийн талаар жоохон тайлбарж өгөх хэрэгтэй байсан гэхдээ заа гэд өнгөрсөн. 결론부터 말씀드리면 예수님은 아담의 씨를 받지 않았습니다. За тийм ээ тэр дүнэлтээс нь эхлүүлээ хэлье гэх юм бол Есүс бол тэр Адамын гим нүгэлт үрийг аваагүй. 하나님께서 결혼하지 않은 마리아라는 처녀를 선택하셨습니다. За бурхан хөтмөө хурмаа хийгээгүй байгаа Мариагийн хонгон бүсгүйг сонгосон. 그래서 성령으로 임신시키신 겁니다. Тийм учраас ариун сүнсээр түүнийг жирэмслүүлсэн. 우리가 보통 남녀가 결혼해서 서로 사랑해야지 아기가 생기잖아요. За тийм ээ ер нь бол ихэвчлэн эрэгтэй эмэгтэй хоёр хүн хурмаа хийгээд бие биенээ хайрлаж байж хүүхэд бий болтгоо. 처녀가 애를 낳습니다. За гэтэл онгон бүсгүй хүүхэдтэй боллоо гин. 처녀가 애 낳을 수 있어요? За тэгвэл онгон бүсгүй хүүхэд гаргаж чадах уу? 예. 그럴 수 없잖아요. Тэгэх боломжгүй тийм ээ. 그런데 진짜 하나님이 처녀 마리아에게 성령으로 예수님을 잉태시킨 겁니다. За гэтэл тийм ээ тэр онгон бүсгүй болох Мариагийн хөвлөд ариун сүнсээр буюу бурхан тэр одоо Есүсийг бий болгосон бүрэлдүүлсэн гэсэн үг. 그래서 아담으로부터 물려받는 죄 씨를 예수님은 받지 않았어요. Тийм учраас Адамаас өвлөдөж ирж байгаа гим нүгэлт үрийг Есүс аваагүй гэсэн үг. 창조주 하나님이 그렇게 구별시키신 겁니다. Тийм ээ бүтээгч 예수님을. бурхан тэгж тусгаарласан гэсэн үг. 예. 자, 그 예수님께서 세상 모든 사람들의 죄를 대신 담당하시고 그 고난의 길을 가신 거예요. За тэр Есүс энэ ертөнцийн дээр байгаа бүхий л хүмүүсийн гим нүглийг өмнөөс нь тийм ээ даагаад үүрсэн. 예. 그런데 예수님 좌우편에 있는 강도들은 За гэхдээ энэ Есүсийн хоёр талд нь байгаа дээрэмчид бол 진짜 악한 죄를 진 사람들입니다. үнэхээр тийм ээ хорон муу гимт хэрэг үйлдсэн хүмүүс байсан. 자, 그런데 이 죄수들이요. За гэхдээ энэ гимт хэрэгтнүүд 처음에 보면 예수님을 같이 욕을 했어요. за тийм ээ эхэндээ харах юм бол хамт Есүсийг хараад байсан. 그 죽어가면서도 막 예수님께 악을 쓰고 그랬어요. Тийм ээ өгөж байгаа ч гэсэндээ Есүс хорон муу хандаж байсан. 근데 예수님 그 고난 속에서도 기도를 하시잖아요. За гэхдээ Есүс ч гэсэн тэр зовлон дундаа залбирдаг. 자, 그 모습을 지켜보던 한편 강도가 회개를 했습니다. За тэр төр төрхийг нь харж байсан нэгтлийнхэн дээрэмчин гимшсэн байна. 그러면서 끝까지 회개하지 않는 강도를 책망을 한 겁니다. Тэгээд эцсийн хүртэл гимшээгүй нөгөө дээрэмчнийгээ зэмлсэн байна. 야, 너나 나나 어차피 우리는 십자가에 죽을 죄를 지었잖아. За тийм ээ чи бид хоёр ч угаасаа л загалмаа дээр цовлогдох гэм хийсэн шүү дээ. 예. 그러니까 우리는 십자가에 죽어도 할 말이 없어. Тэгэхээр бид нар энэ загалмаа дээр өгсөн ч бидэнд хэлэх үг байхгүй. 그런데 이제 40절에 보면은요. За гэтэл 40-р ишлэл дээрээс харах юм бол 야, 정말 하나님 두렵지 않냐? тийм ээ чи бурхнаас айхгүй байна уу? 예? 이 사람 지금 두려워하는 거예요. Энэ хүн бол одоо айж байна гэсэн үг. 야, 하나님 무섭지 않아? Тийм ээ бурхнаас айхгүй байна уу гэнэ. 이 사람은 진짜 무서운 거예요. Тэр хүнд болохоор үнэхээр амар байна. 예. 왜? 얼마 안 있으면 죽거든요. Яагаад гэвэл тийм ээ хэсэг хугацаанд дараа өөхөх учраас. 그럼 하나님 앞에서 심판받아야 되지 Тэгхийн бол 않습니까? бурхны өмнө зогсоод шүүгдэх болно. 자기는 너무나 죄가 많은 걸 아는 거예요. Тийм ээ өөрөө үнэхээр гим нүгэл ихтэй гэдгийг 그러면 мэдэж 지옥에 байгаа. 가는 걸 아는 겁니다. Тэгхийн бол там руу явна гэдгийг мэдэж 그러니까 байна гэсэн. 두려운 거예요. Тийм учраас айж байгаа. 야, 너는 진짜 안 무서워? 나는 무서워 죽겠어. Тийм ээ чи үнэхээр айхгүй байна уу? Би одоо айсандаа бараг өөхөх нэ. 그러면 이 사람은 어떻게 합니까? За тэгээд энэ хүн яасан байна? 여기 41절 봐봐요. 41-ээс нь хараарай. 야, 우리는 우리 죄값을 당연히 받고 있는 거야. Тийм ээ бид нар бол тэр үйлдсэн хэрийнхээ төлөө зохих хариуг авч байна. 그런데 이 예수님은 잘못하신 게 없으시다. Гэтэл энэ Есүст ямар ч буруу юм байхгүй 이 гэсэн. 모습은 있잖아요. За энэ дүр төрх бол 이 한편 강도가 징흥 김시동 진짜 회개하는 모습인 тийм 거예요. ээ энэ нэг талынхан дээрэмчин жихнээсээ гимшиж байгаа дүр 예. төрх байна гэсэн үг. 자, 그리고 이 사람 가만히 있지 않았어요. За тэгээд энэ хүн зүгээр байгаагүй. 도충 허이르데르. 자, 뭘 부탁합니까? За юу гуйсан бэ? 한번 읽어봅시다. Хамтаа уншия. Тэр Есүс та өөрийнхөө хаанчлалд очихдоо намайг санаарай 예, гэв. 여기 보세요. За эндээс нараарай. 예수세
당신 나라에 가실 때 나를 좀 생각해 주십시오. Тийм ээ та өөрийнхөө хаанчлалд очихдоо намайг санаарай гэн. 이게 주님 저를 좀 불쌍히 여겨 주십시오. За энэ чинь тийм ээ эзэн минь намайг өрөвдөөч гэсэн үг. 저에게 조금의 자비를 좀 베풀어 주십시오. Намайг жоохон инэрээч гэсэн үг. 즉 자기 영혼의 구원을 지금 부탁하고 있는 Тийм ээ 거예요. өөрийнхөө сүнсний авралыг гуйж байна гэсэн үг. 예. 자, 43절. За 43 дээр нь 자, 예수님께서 그 진짜 회개한 강도한테 이렇게 얘기해 за 주셨어요. Есүс жинхнээсээ гимсэн тэр дээрэмчинд ингэж хэлсэн. 같이 읽어요. Хамтаа уншия. Тэгтэл Есүс түнд үнээр би чамд хэлье. Өнөөдөр чи надтай хамт Деважинд байх болно гэлээ. 자, 예수님 뭐라 За 그러셨어요? Есүс юу гэсэн байна? 오늘도로 지 나태 함트 대화진. 아? 구원해 주셨어 안 해 주셨어요? Аварсан байна уу? Авраагүй байна уу? 구원을 해 주신 거라고. Аварсан байна. 여러분 이거 실제 사건입니다. Хүмүүс энэ бол бодитоор болсон үйл явдал байна. 자, 이 사건은 정말 중요한 걸 가르쳐 주고 있어요. За энэ үйл явдал үнэхээр чухал зүйлийг зааж өгч 예. байгаа. 자, 예수님께 세상 모든 사람들을 구원해 주셨잖아요. За Есүс энэ дэлхийн ертөнцийн бүхий л хүмүүсийг аварсан тийм ээ. 예. 그런데 구원을 받고 천국에 가는 사람이 있고 구원을 받지 않고 지옥에 가는 사람이 있잖아요. За гэхдээ тийм ээ авралыг аваад Деважн руу очиж байгаа хүн байна. Харин авралыг авалгүйгээр там руу явж байгаа хүн байна. 여기 죽음 앞에서 회개함으로 구원받은 사람 가장 극적으로 구원받았어요. За тийм ээ энэ чи одоо яг үх хийлийнхээ өмнө тийм ээ аврагдаж байгаа хамгийн маш хурдан яралтай аврагдаж байгаа тийм үнний талаар гарч байна. 자, 이 그림 다시 봐봐요. За энэ зургийг дахиад харъя. 이 봐봐요. Энийг хараарай. 예수님께서 За 예수님께서 Есүс 하락동 유로통치 노골리 우럭치 오로니 호라 우리가 배웠잖아요. за 어저께. тэрийг өчигдөр бид нэр сурсан тийм ээ. 여한 니긴 허루 유스테르 Яхон 1:29 дээр 세상 사람들의 죄를 담당하셨어요. энэ ертөнцийн хүмүүсийн нүглийг үүрсэн. 자, 이 그림 봐보세요. За энэ зургийг хараарай. 눈 뜨고 보세요. Нүдээ нэгэ хараарай. 지금 몇 분이 또 왜 감상을 하려고 그래? Одоо тийм ээ хэдхэн минут өнгөрч яхад чинь тийм ээ. 눈을 지그시 감고. Нүдээ анайл. 예? 이거 봐봐요. За одоо энийг хараарай. 자, 세상 사람들의 죄를 담당할 때 ертөнцийн хүмүүсийн нүглийг өөрөхтэй. 여기 여 밑에 구경꾼들 죄 담당했어요, 안 했어요? За энэ тийм ээ доор нь хард зогсож байгаа хүмүүсийн нүглийг үүрсэн үү өөрөөгүй юу? 자, 여기 예수님 몹질한 이 로마 군인들 죄 담당했어요, 안 했어요? За бас Есүсийг тийм ээ одоо хадсан цовдолсон тэр Ромын цэргүүдийн гим нүглийг үүрсэн үү өөрөөгүй юу? 오르슨 그랬습니다. 자, Үүрсэн. 여기 이제 광도 있잖아요. За одоо энэ тийм хоёр дээрэмч юм байна тийм ээ. 이 두 사람 죄 예수님이 담당했어요, 안 했어요? Энэ хоёр дээрэмчний гимийг Есүс үүрсэн үү өөрөөгүй юу? 오르슨. 자, 제일 중요한 거. За хамгийн чухал зүйл нь 여러분의 죄 예수님께서 담당했어요, 안 했어요? та бүхний гим нүглийг Есүс үүрсэн үү өөрөөгүй юу? 오르슨. 예. 예수님이 여러분 죄 담당 안 했으면 큰일 나는 거예요. Тийм ээ Есүс та бүхний гимийг үүрээгүй байсан бол бүр баларнаа. 그러죠? Тэг нь үстэй? 그러죠? Тийм үстэй. 자, 제일 중요한 것은 나잖아요. За хамгийн 그죠? чухал зүйл нь би байна тийм ээ. 여러분입니다. Та бүхэн байна гэсэн. 네, 저는 어제 막 죄인 하면 제 이름 썼어요. За би гимтэн гэхэл өөрийнхөө нэрийг бичээд байсан тийм ээ. 우리 어통치 하면 아이고 이황구. Тийм ээ ертөнц гэхэл өө би штэ гэх. 예수님이 나를 사랑하시고 나를 죄인이 나를 구원하러 오셨다. 나는 예수님을 그렇게 깨달았습니다. Тийм ээ Есүс намайг аврахаар ирсэн. Гимтэн намайг аврахаар ирсэн гэж би ойлгосон. 여러분도 여러분 몫을 챙겨야 되는 거예요. Та бүхэн өөр өөртөөхөө амийг даах ёстой гэсэн үг аахгүй юу? 그러죠? Тийм үстэй? 예, 그게 지혜로운 겁니다. За тэр чинь ухаалаг хэрэг байна. 자, 그런데 За гэхдээ 한평강도는 천국에 갔습니다. нэгтлийнхэн дээрэмчин Деважнд очсон. 그럼 한평강도는 어디 갔습니까? Тэгвэл нэгтлийнхэн дээрэмчин хаашаа очсон бэ? 지옥 갔습니다. Там руу явсан. 예수님께서 Есүс 한평강도 죄는 담당해 주시고 한평강도 죄는 담당 안 해 주시고가 아닙니다. тийм ээ нэгтлийнхэн дээрэмчний гимийг үүрээд нөгөөтлийн дээрэмчний гимийг үүрээгүй гэсэн үг биш. 예수님은 차별하지 않으셨습니다. Есүс бол огтхонч ялгарлаагүй. 모든 영혼을 똑같이 사랑하셨습니다. Бүхий л сүнснүүдийг яг адилхан хайрласан. 결국은 구원을 받고 구원을 못 받고는 누구 За 책임입니까? эцэст нь тийм ээ аврагдаж байгаа аврагдахгүй байгаа гэдэг нь хэний хариуцлага вэ? 그렇습니다. Зөв байна. 자기 책임입니다. Өөрийнх нь хариуцлага байна гэсэн үг. 이 강도 두 사람은 За энэ хоёр дээрэмчин бол 지금 세상 모든 사람들을 대표하고 있습니다. одоо энэ ертөнцийн бүхий л хүмүүсийг төлөөлж байна.
우리 모두 다 하나님 앞에 죄 지은 죄인들입니다. Бид нэр бүгдээрээ Бурхны өмнө гим хийсэн нүгэлтнүүд байна. 근데 예수님의 은혜로 죄를 용서받고 구원받아 천국 가는 죄인이 있고 За гэхдээ Есүсийн нэгүслэр авралыг аваад яваашнд очиж байгаа нүгэлтэн гэж байна. 끝까지 어리석은 고집을 부려서 지옥 가는 죄인이 있는 겁니다. Харин эцэс хүртлээр мунхаглаж зөрүүдэлсээр хагаад там руу явж байгаа нүгэлтэн гэж байна. 구원을 받는데 조건이 있다면 딱 За 하나입니다. аврагдахад болцол байгаа гэвэл нэг л болцол байна. 뭘까요? Тэр нь юу юм бол? 진흥 김씨, 진정한 회개입니다. Жинхэнэ гимшил байна. 예. 하나님 모든 사람이 구원받기를 원하신다고 За 그랬습니다. бурхан бүхий л хүмүүсийг аврадаасаа гэж хүсдэг. 저 하나님의 Энэ бол 소원입니다. бурханы хүсэл ээ. 그런데 모든 사람이 구원받으려면은 Гэхдээ бүх хүн аврагдъя гэвэл 저 모든 사람 속에는 있잖아요. за тэр бүх хүн дотор 어린 아이도 들어갔죠? жоохон хүүхэд орсон биз дээ? 노인도 들어갔죠? Ахмад настай хүн орсон биз дээ? 예. 모든 사람 들어간 겁니다. Бүх хүмүүс орж байна гэсэн. 공부를 많이 한 사람도, За их мэдлэгтэй хүн, 공부를 못한 사람도, за бас мэдлэггүй хүн, 심지어는 글을 모르는 사람도, за цаашлаад тийм ээ одоо бичих үсэг мэдэхгүй хүн. 장애를 가진 사람조차도 За тэгээ мөн хөгжлийн бэрхшээлтэй хүн ч гэсэн. 구원받을 수 있도록 너무너무 쉽게 돼 있어야 되는 Тийм ээ 겁니다. тэр бүхий л хүмүүс аврагдахад тэр аврал үнэхээр амархан байх ёстой. 저 구원받는데 조건이 걸리면 안 되는 겁니다. За тэр аврагдахад тийм ээ олон болцол байвал болохгүй гэсэн үг. 조건 예를 들어서 За жишээ татах юм бол 키가 2m가 이상 넘어야지 구원받을 수 있다. за тийм ээ 2 метрээс өндөр ажиж харагдаж чаднаа. 그러면 어떻게 합니까? Тэгэх юм бол яах вэ? 여기 보니까 2m 넘는 사람 한 명도 없네. Энд чи харахад 2 метр хүрэх хүн нэг ч байхгүй юм шиг 예? байна. 몸무게가 За биеийн ханжийн нь 100kg가 넘어가야지 구원받을 수 있다. за 100 кг давж байж аврагдаж чаднаа гин. 그럼 어떻게 합니까? Тэгвэл яах вэ? 우리 빨리 막 계속 먹어야 Тийм ээ бид нар ч 되겠습니다. гэсэн таргалах хэрэгтэй шүү дээ. 아닙니다. Тийм биш ээ гэсэн үг. 조건이 없는 거예요. Болцол байхгүй байна. 예? 왜? Яагаад вэ? 누구든지 구원받을 수 있도록 해놨으니까. Тийм ээ хинч байсан аврагдаж чадах болох ёстой учраас. 예. 예수님께서 다 구원을 이루셨어요. Есүс бүх тэр авралыг гүйцэлдүүлсэн. 외모를 보지 Энэ 않았습니다. гадна төрхийг нь хараагүй. 그 순수만 보셨습니다. Сүнсийг нь л харсан. 진정한 회개가 조건이면 조건입니다. За 구원받는데 진정한 회개가 조건이라면 за тийм ээ 조건입니다. аврагдахад үнэхээр болцол байна гэх юм бол жинхэнэ гимшлэл тэр болцол нь байна гэсэн үг. 가끔 이런 질문을 За 받습니다. заримдаа би ийм асуулт авдаг. 하나님께서 사람을 사랑하신다 그랬잖아요. За бурхан хүнийг хайрладаг гэсэн биз дээ. 그런데 왜 지옥을 만들어서 Гэхдээ яагаад тамрыг бүтээгээд? 왜 사람을 지옥에 보냅니까? Яагаад хүнийг там руу явуулаад байгаа юм бэ? 하나님 너무한 거 아닙니까? Бурхан арай дэндэж байгаа юм шүү. 예, 그렇게 질문하는 분들이 있습니다. За тэгэж асуудаг хүмүүс байна. 결론부터 За 말씀드립니다. дүнэлтээс нь эхлүүлээ хэлье. 하나님께서 사람을 지옥 보내는 게 아닙니다. Бурхан хүнийг там руу явуулаад байгаа юм шээ. 사람이 어리석어서 자기가 스스로 지옥으로 가고 있는 겁니다. Тийм ээ хүн өөрөө мунхагтаа өөрөө тэр там руу явж байгаа хэрэг. 자, 이 성경을 한번 За 보겠습니다. энэ ишлэлийг хамтаа харцгаая. 마태 허른탄 고친이기스 고친고로. 자, 이 성경 같이 За 읽겠습니다. энэ ишлэлийг хамтаа уншицгаая. Хүний хүү алдраа дуурсхан бүх тэнгэрэлчийнхээ хамт ирж сүр жавхлан сентидэ залрах болно. Бүх үндэстэн өмнө нь цуглаж хончин хонио ямаанаас тусгаарладаг шиг тэр тэднийг нэг нэгнээс нь тусгаарлаад хонио баруун ямааг зүүн талдаа байлгана. 예. 참 몽골은 성경 깨닫기 너무 좋습니다. За монголчууд бол Библийг ухаарахад их сайхан байна. 우리 양 염소 이렇게 섞어 За 기르잖아요. бид нэр хон ямаага хамтд нь бэлчээрлүүлдэг тийм ээ. 예수님께서 이 세상에 오시면은 Есүс энэ газар ирэх юм бол 말층이 이제 헌 야마를 이렇게 나누는 것처럼 이제 나눠버린다는 겁니다. за малчин хон ямаагаа салгадаг шиг яг адилхан хуваана гин. 우리는 양의 기질과 염소의 기질이 다르다는 걸 압니다. За бид нар тийм ээ хоньны зан чанар, ямааны зан чанар өөр гэдгийг мэдэж байгаа. 예, 양은 지금 순종한 영혼을 비유하고 За 있습니다. хонь нь тийм ээ дуулууртай байгаа сүнсийг илэрхийлж байна. 양 귀는 어때요? За энэ хоньны чих ямар байдаг вүлээ? 내려가 있어요. Доошоо бууцсан байдаг 양 тийм ээ. 꼬리는 어때요? За хоньны сүүл ямар байдаг вүлээ? За 내려가 бас 있어요. доошоо бууцсан байдаг 예? аа. 그리고 양 고개는 항상 어때요? За тэгээд хоньны нөгөөний хоолой нь үргэлж ямар байдаг вүлээ хүзүүн? 고개를 숙이고 있어요. Байнга л тийм ээ доошлоо ингээ харчихсан байдаг 예, аа. 염소는 어때요? За харин ямаа ямар байдаг вүлээ? 귀도 서 있어요. Тийм ээ чихэнж босчихсан байдаг. 예, 고개도 빳빳이 들어요. Хүзүүн ч гэсэн тийм ээ ингээл дээшээ 그리고 өргөгдсөн байдаг. 높은 데 좋아해요. За тэгээд өндөр газар дуртай. 예, 달라요. Өөр байдаг аа. 예, 양은 이 하나님의 말씀을 진리를 그대로 받아들였어요. За хонь бол энэ бурхны үг болох үнэн тэр чигээр нь хүлээн авсан. 그리고 하나님 앞에 죄를 그대로
그대로 고백했어요. За тэгээ Бурхны өмнө гим нүглээ тэр чигээр нь бүгдийг өчсөн байна. 그리고 그 잃어진 양을 사랑하신 예수님의 복음을 그대로 받아들였어요. За тэгээ тэр алдагдсан хоныг хайрлаж байгаа Есүсийн сайн мэдээг тэр чигээр нь хүлээж авсан. 이게 양 같은 영혼이다 그 말이에요. За энэ нь тийм ээ хон шиг сүнс байна 근데 гэсэн үг. 야마 같은 사람은 За харин ямаа шиг хүмүүс бол 고집, зөөрөөд байна. 마르땅, Бардан байна. 그리고 사실을 받아치는 Тэгээ 거예요. тийм ээ үнэнтэй мөргөлддөг байна. 네, 이거 왼편으로 갈라진 거예요. Тэр чин тийм ээ зүүн тал руу хуваагдаж байна гэсэн үг. 자, 여기 보세요. За эндээс хараарай. 고친 도로 같이 읽어요. Хамтаа уншицгаая. Тэгээд хаан баруун талдаа байгстад хэлхэн эцгээр минь өрөөгдөгстөө наашаар ертөнцийн суурьаас та нарт бэлтгэсэн хаанчлалыг өвлөн 네. авсугаан. 내 아버지께 복 받은 자들아. Эцгээр минь өрөөгдөгстөө. 즉, 저 바론탈 Тийм ээ 양 баруун 같은 талын 영혼들 хон шиг хүмүүсээ гэсэн үг. 너희를 위하여 예비된 영원한 나라를 받아라 그래요. Тийм ээ ертөнцийн суурьаас та нарт бэлтгэсэн мөн хаанчлалыг аваа гин. 뭉크햄 천국의 복을 받아라. Тэр мөн хамын диваажингийн өрөөлийг 네. аваа гин. 근데 문제는 За ихтэл асуудал нь 야마시 준탈에 있는 사람들. за ямаа шиг зүүн талд байгаа хүмүүс. 같이 읽겠습니다. Хамт уншия. Тэгээд тэр зүүн талд байгстад хандан хараагдагстаа надаас зайл. Диавол болоод түүний тэнгэрэлч нарт бэлтгэсэн мөнх галдор. 이 뭉크갈은 지옥인 거 За 알잖아요. энэ мөнх гал чинь там гэдгийг мэдэж байгаа тийм ээ. 그러죠? Тийм ээ. 하나님이 지옥을 만드셨어요. За бурхан тамыг бүтээсэн. 여기요. За энэ дээр 디아월, 벌더, 투니, 탱겔일친 축도그룹니다. тийм ээ энэ тэнгэрэлч нарт гэдэг чөтгөрөөдөд гэж байна. 그러니까 마귀와 귀신들을 지옥 보내려고 지옥을 만드신 거예요. Тэгэхээр бузар сүнс болоод 예. чөтгөрөөдийг там руу явуулахаар тэр тамыг бүтээсэн. 그런데 이제 이 왼편에 있는 자들은 За гэтэл зүүн талд байгаа хүмүүс 예, 마귀를 따라가는 거예요. бузар сүнсийг дагаж явж байна гэсэн 예, үг. 끝까지 돌이키지를 않는 거예요. Эцэс хүртлээр ирэхгүй байна гэсэн 예, үг. 그래서 결국은 마귀를 따라서 같이 지옥에 들어가게 되는 거다 그 За 말이에요. тийм учраас эцэст нь бузар сүнсийг дагсаар агаад хамт тамд орноо гин. 여러분 이 세미나 막 듣고 싶었어요? За хүмүүсээ та бүхэн энэ семинарыг үнэхээр сонсохыг хүсэж 예? байна уу? 언제 세미나 있어? Хизээ семинартай болоо. 나 듣고 싶어. Би өөртөө сонсомоор ах юм. 그랬어요? Тэгж байсан уу? 선수제래. 선수제 계속 얘기하니까 За байнга л тийм ээ сонсоорой гэж хэлэхээр 아이고 귀찮게 왜 그래? энэ ямар ядаргаатай юм бэ гэл. 알았어 들어줄게. За сонсож өгнө. 들어주면 뭐 줄 거야? Сонсож өгөх юм бол чи надад юу өгөх юм гэл. 아 그렇게 고집 부리고 그랬잖아요. Тийм ээ тэгээ зөрөөлөж байсан шүү дээ. 예? 여러분 사랑의 반대가 뭔지 알아요? За хүмүүсийн хайрын эсрэг үг нь юу гэж мэдэх үү? 질투, 무시, 막 тийм ээ 시기? хардал тийм үү эсвэл атаархал үзэн ядалт юм болов? 아니에요. Тийм биш ээ. 무관심이요. Үл анхаарал байна. 무관심. Анхаарахгүй байх. 부모님들이 잔소리하죠? За эцэг эхнэр нь өгөлдөг тийм ээ. 미니후 막 계속 얘기하죠? За одоо миний хүн миний охин гэж баян хэлдэг үстэй. 왜 잔소리해? Яагаад өглөж байгаа лээ? 헤르테오치라스. 네? 늦게 들어오지 마. Битээ оройтож ирээд бай. 안 좋은 친구들 만나지 마. Буруу хүмүүстэй битээ найзлаад бай. 네? 왜 그래요? За яагаад тэгж байгаа юм бол? 사랑하니까 그러는 거예요. Хайртай учраас тэгж байгаа. 그런데 사랑하지 않으면 За ихтэй хайрлахгүй байх юм бол 들어오든 말든 тийм ээ одоо ирдэгсэн жөө, ирдэхгүй байсан 누구를 жөө. 만나고 다니든 Хинтээ уулзж исэн жөө. 나하고 상관없어. Надад өстой хамаагүй. 너무 차갑죠? Үнэхээр хатуу хүүтэн байгааз. 무관심이 사랑의 반대인 거예요. Тийм ээ үл анхаарал гэдэг нь хайрын эсрэг байна гэсэн үг. 영적인 문제, 예수님 구원에 대해서 관심 없던 사람들에게 За тийм ээ сүнслэг талын ямар ч анхааралгүй Есүс рүү ямар ч анхааралгүй байсан хүмүүст 하나님께서는 가만히 계시지 않았어요. Бурхан тэр хүмүүс рүү хандаж зүгээр л байгаагүй. 먼저 진리를 깨달은 사람들의 입을 벌렸습니다. Төрүүлээд үннийг ухаарсан хүмүүсийн амийг нээсэн. 계속 부탁을 하고 Тэгээ байнга л гуйсан. 또 들어보자. Дахиад 또 сонсё. 들어보자. Дахиад сонсож үзье. 그게 사랑하기 때문에 그렇습니다. Тэр чинь хайртай учраас тэгж байна гэсэн үг. 결국 귀하게 여기기 때문에 Тийм ээ 그렇습니다. эцэст нь үнэхээр эрхэмд тооцож байгаа учраас гэсэн үг. 망해가고 멸망으로 가고 있는 사람들을 어떻게든지 건지시려고 하는 겁니다. Тийм ээ сүрээд мөхөл рүү явж байгаа хүмүүсийг яадаг ч байсан нэг татан гарах юмсан гэж байгаа учраас. 유래 도로행 허이르 이런 말씀이 있습니다. За ийм ишлэл байна. 똑같이 복음 말씀, 하나님 말씀을 듣습니다. За яг адилхан бурхны сайн мэдээний үгийг 근데 сонссон. 구원을 못 받는 사람들의 이유는 За гэхдээ аврагдахгүй байгаа хүмүүсийн тэр шалтгаан нь 듣는 사람 책임이다 그 말입니다. сонсож байгаа хүний хариуцлага 같이 гэж 읽겠습니다. хамтдаа уншицгаая.
Учир нь сайн мэдээ бидэнд тунхагласны адил тэдэнд ч бас тунхаглагдсан. Гэтэл тэдний сонссон үг нь тэдэнд тус болсонгүй. Яагаад гэвэл сонсогчдын дотор үг нь итгэлээр холбогдоогүй ажээ. 예, 복음을 똑같이 듣는데 За сайн мэдээ яг адилхан сонссон. 예, 듣는 사람이 있잖아요. Гэтэл тэр сонсож байгаа хүн байна, тийм ээ? 그 말씀을 받아들이질 않는 거예요. Тэр үгийг хүлээж авахгүй байна гэсэн үг. 여기 보세요. За одоо эндээс харъя. 하늘에서 비가 와요. За одоо тэнгэрээс бороо орлоо. 그러면은 뚜껑을 닫아 놓으면은 За тэгэх юм бол энэ тагийг ингээд таглаа тавьчлаа. 받을 수 없잖아요. Тэгвэл тэр усыг нь авах боломжгүй тийм ээ? 마음을 열어야죠. Сэтгэлээ нээх хэрэгтэй гэсэн. 자기가 원해야죠. Өөрөө хүсэх хэрэгтэй гэсэн. 정말 간절히 원해야죠. Үнэхээр чин сэтгэлээсээ хүсэх хэрэгтэй. 그리고 마음이 바라야 돼요. Тэгээ зүрх сэтгэлэн дэмээ түүн рүү хандах хэрэгтэй. 정말 하나님 도와주십시오. Үнэхээр бурхан минь туслаарай. 저 살려주시면은 Намайг авраад өгөх юм бол 정말 저 하나님 앞에 순종하며 살겠습니다. би үнэхээр бурханы өмнө дуулууртаагаар амьдрья. 제발 저에게 좀 자비를 베풀어 주십시오. Үнэхээр надад инэрлийг буулгаа өгөөрэй. 저에게 기회를 좀 주십시오. Надад боломжийг өгөөрэй. 그런 간절한 마음이 있어야 되는 거예요. Тийм чин сэтгэл байх хэрэгтэй гэсэн үг. 근데 제가 그 알라딘의 요술램프 예를 들었죠? За гэхдээ бид нөгөө Аладдины тэр дэнлүүг жишээ татан хэлсэн тийм ээ? 필요할 때만 불러내잖아요. Хэрэгтэй үедээ л тэрийг ингээ үрдэг. 주인님 뭐가 필요합니까? За эзэн минь юу хэрэгтэй вэ? 배고파. За өлсөж байна. 주인님 뭐가 За 필요합니까? дахиад эзэн минь юу хэрэгтэй вэ? 하나님을 이용해 먹을 생각하지 마세요. Бурханы тийм ээ ашиглая гэж бити бодоорой. 그건 우상을 그렇게 섬기는 것입니다. Тэр чинь тийм ээ хиймэн шүтээнд л тэгэж итгэдэг хэрэг. 하나님은 Харин бурхан бол 사람에게 이용당하지 않으십니다. тийм ээ хүнд ашиглуулахгүй. 네. 그 마음이 생각이 바라야지 하나님께서 도와주시는 거예요. Тэр бодол сэтгэл нь зөв байж биш бурхан тусална гэсэн үг. 예? 그래서 듣는 사람이 이 마음이 잘못됐기 때문에 결국은 말씀을 들어도 못 깨닫는 사람이 있는 거예요. Тэр үгийг сонсож байгаа хүний зүрх сэтгэл нь буруутсан учраас сонссон ч гэсэн эцэст нь ойлгож ухаардгүй 또 гэсэн. 이런 말씀이 있어요. За бас ийм үг байна. 같이 읽어요. Хамтдаа уншия. Тэрслэгч бодлогогүй бие тоодог бурхныг хайрлагч байхаас илүү зугаа цэнгэлийг хайрлагч болох болно. Та нар өөрийн хатуурал. 하나님을 사랑하는 것보다 За бурхныг хайрлахаас илүү 영혼의 구원을 받는 것보다 тэр сүнсний авралыг авахаас илүү 쾌락을 더 사랑한대요. тийм ээ өөрийнхөө шунал хүслийг хайрлаж байна 이 гэх. 육신적인 욕망을 더 좋아하는 거예요. Энэ махбодынхоо зугаа цэнгэл илүү дуртай байна гин. 여기 아프리카 사람들이 За энэ чинь Африк хүмүүс. 원숭이 잡는 방법 봐봐요. За сармагчин барьж байгаа аргыг нь хараарай. First, he laboriously drills a hole in a giant ant heap when he is sure a baboon is watching him because he knows baboons are incurably inquisitive. Next, he puts some wild melon seeds into the hole and works them in so that they drop into a hollow. Then he saunters off, knowing the baboon is burning with curiosity. The baboon doesn't trust that human being at all, so he plays it cool. But he's dying to know what gives in that confounded hole. Finally, Mr. Inquisitive can't take it any longer. He's got to know what's in there. He reaches in, grabs a fistful, and now his hand's too big to come out. If he had the sense to drop the seed, he could free his hand. 원숭이 참 미련하죠? Тийм ээ энэ сармагч их мунхаг байгааз. 왜 못 도망갔어요? За яагаад зүгтэж чадаагүй вэ? 손이 안 빠져. Гар нь гарахгүй байгаа учраас. 그러면은 이거 놓으면 Тэгвэл өнийгөө тавьчих юм бол 빠져서 도망갈 수 тийм 있잖아요. ээ гараа аваа зүгтэж чадна шүү дээ. 예. 그 한 주먹 먹거리요. За тийм ээ нэг тэр атга хоолыг идэхийн төлөө 그걸 놔야 되는데 түүнийг уг нь тавих хэрэгтэй байсан. 저 원숭이 놓질 않은 거예요. Гэтэл тэр сармагч нь тавихгүй байна. 마치 저런 미련한 원숭이 같은 사람들이 너무 많다 그 말입니다. Тийм ээ яг л ийм мунхаг сармагчтай адилхан хүмүүс олон байна гэсэн. 예. 영혼의 구원을 보다도 Тийм ээ сүнсний авралаас илүү 예, 더 중요한 건 없어요. түүнээс илүү чухал зүйл гэж байхгүй. 구원받을 수만 있다면은 Аврагдаж л чадаж байна гэх юм бол 어떤 희생도 각오해야 되지 않겠어요? тийм ээ ямар ч золиослыг төлсөн ч хамаагүй. 안 그래요? Тийм биш үү? 제가 언젠가 생활 집회 때 이런 예를 들었어요. За би тийм ээ нэг амьдралын семинараар ингэж жишээ татсан. 만약에요. За магадгүй.
만약에 За магадгүй 자기가 어떤 사람의 말씀을 듣고 나 지금 죽으면 지옥 가는 걸 확실히 알았어요. за нэг хүн тийм ээ үгийг сонсож байгаад одоо би өгөх юм бол там руу явна гэдгийг баттай ухаарсан. 그 사람에게 За тэгээд тэр хүнд 하나님이 이렇게 물어보십니다. бурхан ингэж асууж байна. 너 구원받고 싶어? Чи аврагдахыг хүсэж байна уу? 그랬더니 예, 받고 За 싶습니다. тийм чи тийм ээ аврагдахыг хүсэж байна гэж. 너 내가 하라는 대로 할 수 있어? За тэгвэл чи миний хий гэсний дагуу хийж чадах уу? 예, 하나님이 하라는 뭐든지 За 하겠습니다. би бурханы хий гэсэн бүхий л зүйлийг хийя. 너 그러면 네 팔 하나 잘라. За тэгвэл чи тийм ээ нэг хөлөө тасал. 그러면 너 내가 지옥 가지 않고 천국 가게 해줄게. Тийм үү би чамайг там руу биш явааш руу явуулъя. 자, 여러분이라면 어떻게 하실래요? За та бүхэн оронд нь байсан бол яах вэ? 팔 하나 자르실래요? Нэг гараа таслах уу? 오! 아니. 두 팔 가지고 나 지옥 갈래요. Тийм ээ би зүгээр хоёр гартаа тамд очиё. 어떠실래요? Яах вэ? 저는 자르겠습니다. Би бол таслана. 왜? Яагаад вэ? 차라리 자르는 그 두려움과 아픔보다 Оронд нь тийм ээ тэр тасалж байгаа өвдөлт тийм ээ зовлонгоос илүү 갈대 노루트에서 뭐 그것도 영원히 고통받고 보다 당연히 자르고 말죠. тийм ээ тэр галтай тамд мөнхөд зовлон амсгаас хамаагүй тэр гараа таслах нь дээр гэсэн. 여러분 마찬가지죠? Та бүхэн адилхан байгаа зү? 아이고 못 자르네. Тасч чадахгүй мó? 또 이런 예를 들었어요. За бас ингэж татсан. 자, 옷을 속옷까지 다 벗고 За тийм ээ дотор хувцас ордол бүх хувцас тайлаад. 예? 울란바토르 저 돈진가라오에서부터 저기 투잠으로 싹 하루 한 바퀴 울란바토르를 돌아라. За тийм ээ одоо бүх хувцас тайлаад хотын тэр дүнжин гарваас тийм ээ Улаанбаатарын зах хүртэл нэг хотыг бүтэн нэг удаа тойр. 그러면 네 죄를 모두 용서해주고 너 천국 보내줄게. За тэгвэл чиний бүх гэм нүглийг уучлаад чамайг явааш руу явуулъя. 이게 만약에 구원의 조건이라면 여러분 어떻게 За 하실래요? энэ магадгүй аврагдахад болцол нь байсан бол та бүхэн яах вэ? 부끄러움은 잠깐이요. Тийм ээ ичхүүр гэдэг чинь төрхөн зүйлийн зүйл. 그죠? Тийм үстэй? 지옥 가서 영원한 고통과 영원한 부끄러움 당한 것보다 낫잖아요. Тийм ээ тамд очиод мөнхөд зовоод мөнхөд ичхээс чи хамаагүй дээр гэсэн үг. 여러분, Хүмүүс ээ. 하나님은 그런 조건 걸지 않으셨어요. Бурхан тийм болцол тавиагүй. 예. 모든 사람에게 완벽한 구원을 준비하셨어요. Бүхий л хүмүүст бүрэн төгс авралыг бэлдсэн. 그리고 그것을 받으라는 거잖아요. Тэгээ түүнийг аваарай гэж байна. 예? 근데 왜 그 구원을 못 받냐? За гэхдээ яагаад тэр авралыг авч чадахгүй 왜 байна 그 вэ? 구원을 못 받는 사람들이 그렇게 많냐? Яагаад аврагдаж чадахгүй байгаа хүмүүс олон байна вэ? 죄를 놓지를 않아요. Гим нүглээ тавихгүй байгаа учраас. 회개를 안 한다 그 말이에요. Тийм ээ гимшихгүй байна гэсэн үг. 예? 하나님이 그걸 아시는 거예요. Бурхан түүнийг мэдэж байгаа. 그거 놓기 전에는 Түүнийгээ тавихаас нааш 하나님이 안 주시는 거예요. Бурхан өгөхгүй гэсэн үг. 뭔가 이 말씀을 듣는 사람들 중에도 За энэ үгийг сонсож байгаа хүмүүсийн дунд ч гэсэн 어쩌면 저 어리석은 원숭이 같은 사람이 있을 수 있단 말이에요. тийм ээ энэ мунхаг сармагчин шиг хүн байж болно гэсэн үг. 놔야 됩니다. Уг нь тавих ёстой байна. 진짜 하나님 앞에 돌이켜야 되는 Үнэхээр 겁니다. Бурханы өмнө эргэх ёстой байна. 예? 또요. За тэгээ мөн 같이 읽어요. юуны хамт уншия. Харин та өөрийн хатуурал гимшдэггүй зүрхнээсээ болж өөр дээрээ Бурханы зөв шүүлтийн уур хилэн ба илчлийн өдрийн хэлгэнлийг хурааж байна. 예, 반복되는 За 얘기잖아요. үнэхээр давтагдаж байгаа үг байна тийм ээ. 아까 야마 같은 За түрүүн хоншиг гэсэн. 고집 부리고 Зөрөөд 돌이키질 않는 거예요. иргэдэггүй гэсэн. 예. 그래서 결국은 더 큰 심판을 받게 되는 거예요. Тийм учраас эцэст нь илүү том шүүлтийг амсаж байна гин. 여러분 여기 미국에서 있던 참 안타까운 사건이에요. За хүмүүсийн Америкт болсон үнэхээр харамсалтай хэрэг байна. 예, 저 고등학생이에요. За энэ тийм ээ ахлах ангийн сурагч. 근데 같은 반 친구를 죽였습니다. За гэтэл энэ тийм ээ ангийнхаа нэг найзыг хөнөөчихсөн. 예? 총으로 쏴서 죽였어요. Тийм ээ буугаар буудаад 왜 хөнөөчихсөн. 죽였냐? Яагаад хөнөөсөн бэ? 예, 친구 신발하고요. Тийм ээ найзынхаа гутал болон 옷 뺏으려고요. хувцсыг нь булааж авах гэж байсан гин. 붙잡혔습니다. За тэгээ баригдаад ирсэн. 예, 재판을 받습니다. За шүүх болсон. 예. 가족들이 얼마나 슬픕니까? Гэр бүлийнхний тийм ээ ямар амар гунигтай байх вэ? 근데 그 슬픔 속에서 아이를 잃어버린 엄마와 가족들이 너무나 어려운 결정을 하는 거예요. За гэхдээ тийм ээ тэр зовлон дундаа тэр хүүгээ алдсан их болоод гэр бүлийнх нь үнэхээр хэцүү шийдвэрийг гаргадаг. 우리 아이는 죽어버렸습니다. Манай хүүхэд бол үгсэн. 다시는 돌아올 수 없는 길을 갔습니다. Дахиж тийм ээ буцаж ирэхээргүй болсон. 그런데 우리 아이를 죽인 저 아이도 Гэтэл тийм ээ миний хүүхдийг хөнөөсөн тэр хүүхэд ч ихсэн. 예,
같이 불행해지면 안 될 것 같습니다. Тэмээ хамтдаа айж түгшүүл болохгүй юм шиг байна. 그래서 자기 자식을 죽인 저 살인자를 용서하겠다고 판사한테 부탁을 한 겁니다. За тийм учраас тэмээ өөрийнхөө хүүхдийн хүнөөсөн тэр алуурчин уучлж байна гэж шүүгчэд хэлсэн байна. 정말 이럴 수 있을까? Тийм ийм юм байж болох уу? 자기 자식을 죽인 살인자를 용서하겠다는 거야. Тэмээ өөрийнх нь хүүхдийг алсан тэр алуурчин уучлна гэж байна. 그때 슈쿠치드가 열받았습니다. За гэтэл тэмээ шүүгч нь үнэхээр ууралсан. 보세요. За эндээс хараарай. You wake up every day. Your life continues. I sincerely hope that whatever it was you wanted so badly that you felt the need to murder my son was worth the next at least 52 years of your continued existence. I've lost my only child, my son, my baby, my friend. More than that, I've lost laughter and love. This year was supposed to be a year of celebration, of senior pictures with prom and graduation parties. Instead, it was a nightmare. My son is dead, gone, taken. For what? Why? Can you answer the question? Why? Why you felt that what you wanted, you were entitled to. Why you thought his death was an acceptable response to your jealousy or desire to what he had. Drugs, clothes, money, jewelry, phones, shoes, whatever it was that you felt you needed more than his life. Your why will never be better than his life. Your want will never trump my son's death. You're still alive, but don't have some future. I just want to tell y'all I'll be home soon. R.I.P. Keon. I love my family. That's all you got to say. Just briefly, pre-sentence report indicates that my client made a statement to the probation officer who prepared the report indicating that it was never his intention to injure. And I don't really have anything, my client wants to address the court, but I don't. Of course. Yes, sir. It's agreement between the parties because bargained for, sentenced by the parties, but watching you sit there, smile, laugh, shake your head like this was no big deal, I'm very tempted to say I'm not going to accept this sentence agreement. We'll go to trial. And if you're convicted of felony murder, you'll go to prison for the rest of your life. That means you'll... 자, 그 슬픔을 당한 가족들이 용서하겠다고 그랬어요. За тэр уйгаа шүүг амсан гэр бүлийнхээ нь уучлана гэсэн. 근데 판사가 뭐라 그래요? Тэр шүүгч өгсөн байна. 너는 За чи бол 네 남은 인생을 셔렁 감옥에서 살 것이다. тэмээ үлдсэн амьдралаа шорон дөнгөрөх болно гэнэ. 뭐예요? Юу гэсэн үг вэ? 종신형이라는 거예요. Тэмээ одоо насаар нь хорих ял гэсэн үг. 예. 가족들도 용서하겠다고 했는데 Тэр гэр бүлийнхний жигсэндээ тэмээ уучлж байна гэсэн. 왜 판사는 열받았어요? За гэтэл шүүгч яагаад уурсан бэ? 왜? Яагаад уурсан бэ? 방금 이 아이가 어떻게 했어요? Сая энэ хүүхэд ямар байсан бэлээ? 비웃잖아요. Тэмээ инээгээд байсан. 나는 집에 갈 거예요. Би чинь гэртээ харнаа гэл. 회개 안 하는 거예요. Гимшээг байна гэсэн үг. 진짜 사람이라면 어떻게 해야 За 됩니까? жигнээс хүн тэмээ үнэхээр ямар байх Öteki хэвтэй 됩니까? ямар байх хэвтэй байсан бэ? 정말 제가 잘못했습니다. Үнэхээр миний буруу. 제가 죽을 죄를 지었습니다. Би өөхөх ял хүртсэн одоо гим хийсэн. 정말 잘못했습니다. Үнэхээр миний буруу. 진실 때엔 회개를 해야 될 거 아니에요. Тийм үнэхээр чин сэтгэлээсээ гимших хэрэгтэй байсан. 그러면 다시 기회를 받을 수도 있었어요. Тэгэх юм бол дахиад боломжийг авч болох байсан. 결국은 아까 예수님 한편 강도 회개한 강도는 구원받았어요. За тийм ээ яг л тэр Есүсийн хоёр талд байсан дээрэмчний нэг нь аврагдсан. 근데 한편 강도는요. За харин нэгтлийн дээрэмч нь 죽어가면서까지 고집을 부렸어요. тийм ээ өөхөж байгаа хэрнээ л зөрөөдсөн. 그래서 지옥에 갔습니다. Тийм учраас там руу явсан. 지금 지옥에 가서 2000년 동안 후회하고 있어요. Одоо там руу очиод 2000 жилийн турш тийм ээ харамсаж байгаа. 그러죠? Тийм биз дээ? 그때 나도 기회가 있었는데. Тэр үед надад ч гэсэн боломж байсан юмсан. 여러분, Хүмүүсээ 이 말씀 앞에 나와 있는 여러분들 중에 энэ үгэн дээр ирсэн байгаа та бүхний дунд ч гэсэн 이런 어리석은 자가 있으면 안 되는 거예요. ийм мунхаг хүн байж болохгүй гэсэн үг. 예? 자, 보세요. За хараарай. 아, 구원받는 것은 Аврагдана гэж байгаа нь 이거 봐봐요. эндээс харъя. 이 사건은 За энэ үйл явдал
구원받는 것은 Аврагдана гэж байгаа нь 열심히 해야지 받는 게 아니에요. хичээнгүйлэн амьдрч байж авдаг юм биш ээ. 예? 구원받은 한편 강도는 죽음 앞에서 진심으로 회개한 거예요. За тийм ээ тэр аврагдсан нэгдлийнхэн дээрэмчин нь үхлийнхээ өмнө чин сэтгэлээсээ гэмшсэн. 오전 9시에 못 박히셨어요. Өглөөний 9 цаг цовдлогдсон. 예수님. Есүс 오후 3시에 다 이루었다 선언하고 돌아가셨어요. за өдрийн 3 цагт бүгд гүйцэлдлээ гэж тунхаглаад өөд болсон. 이 강도들 예수님 처형 장소에서 만난 거예요. Тэр тийм ээ энэ дээрэмчид чинь Есүстэй хамтдаа өөхөх гэж байгаа тэр тийм ээ газартаа уулзсан гэсэн үг. 이 사람들 참 악하게 살았습니다. Энэ хүмүүс үнээр хорон муугаар амьдэрсэн. 열심히 한 거 없다고요. Хичээнгүйлэн амьдэрсэн зүйл байхгүй гэсэн үг. 그런데 진심으로 회개하니까 예수님께서 은혜를 주신 거다 그 말입니다. Гэхдээ тийм ээ чин сэтгэлээсээ гэмшсэн учраас Есүс нэгүслийг өгсөн. 예? 정말 열심히 해서 구원받는 게 아니고 Үнэхээр хичээнгүйлэн амьдраад аврагддаг юм биш. 예수님의 은혜로 구원을 받는 거구나. Есүсийн нэгүслээр аврагддаг юм байна. 그리고 За тэгээд 이 봐봐요. эндээс хараарай. 구원은 있잖아요. Аврал бол 진짜 마음만 준비가 되면 тийм ээ сэтгэлэн л бэлтгэгдсэн байх юм бол 당장이라도 구원해 주시는 тийм 거예요. ээ шууд тэр дор нь аварч өгдөг зүйл. 그 한편 강도가 За нэгдлийнхэн дээрэмчин 예수님 저 좀 불쌍히 여겨 주세요. Есүсээ намайг өрөвдөөч 저 гэсэн. 좀 살려 주세요. Намайг аварч өгөөч 그랬을 гэсэн. 때 Тэгэх үед 예수님 뭐라 그러셨어요? Есүс юу гэсэн бэ? 운우들으라 그랬어요. Өнөөдөр гэсэн. 그러죠? Тийм багаз 오늘이에요, 오늘. өнөөдөр байна. 다음에 구원해 줄게가 아니잖아요. Дараа нь чамайг аварч өгөө 그죠? гээгүй. Тийм багаз. 치 운우들도 나트 때 함터라 그랬어요. Тийм ээ чи өнөөдөр надтай хамт гэсэн. 지금도 마찬가지입니다, Одоо ч 여러분. гэсэндээ яг адилхан хүмүүсээ. 아직 마음에 확신이 없으세요? Хараахан зөрсгөлтөнд бат итгэл байхгүй 이 нь. 한편 강도를 통해서 교훈 받으세요. Энэ нэгтлийнхэн дээрэмчнийг хараад сургамжийг аваарай. 주님, 저를 좀 불쌍히 여겨 주세요. Эзэн минь намайг өрөвдөөч. 예, 이 말씀 들으면서 간절히 그런 마음으로 말씀 들어보세요. Тийм ээ үнэхээр чин сэтгэлээсээ энэ үгийг сонсоод үзээрэй. 그러면 오늘으로 바로 구원을 주신단 말입니다. Тэгэх юм бол өнөөдөр танд авралыг өгнө гэсэн. 아, 그런 거구나. Аа тийм байх нэ. 그리고 여기 보세요. За тэгээд эндээс хараарай. 구원을 받으면은 Аврагдъя гэвэл 가장 큰 복을 받는 거예요. хамгийн том ёроолыг авч байна гэсэн. 그러죠? Тийм багаз. 자, 강도 한편 강도 있잖아요. За нэгтлийнхэн дээрэмчин 예수님께서 구원 약속해 주셨어요. Есүс түүнд авралыг амласан. 그러면 구원 받은 거예요. За тэгэх юм бол аврагдчихлаа гэсэн үг. 가장 큰 복을 받았어요. Хамгийн том ёроолыг авсан гэсэн үг. 그런데 За гэтэл 육신의 고통은 있어요, 없어요? махбодын тэр өвдөлт зовлон байгаа юу байхгүй юу? 없어요? Байхгүй мó? 지금 못 박혀 있어요. Одоо цовдлогдсон байгаа шүү дээ. 예. 근데 예수님께서 구원해 주셨어요. За гэтэл Есүс тэр дор нь авраад өглөө. 그럼 육신의 고통이 없습니까? Тэгвэл махбодын тэр өвдөлт нь шууд алга болчих юм уу? 있어요. Байна гэсэн. 예. 이게 뭘 말하냐? Энэ юуг хэлж байна вэ? 구원받은 성도들도 Аврагдсан итгэгч нар ч гэсэн 영원한 천국의 약속을 받았어요. мөнхийн деважингийн амлалтыг авсан. 근데 육신을 갖고 있기 Гэхдээ 때문에 махбодтой байгаа учраас 이 세상 살면서 고난은 계속 있는 거예요. энэ ертөнцийн амьдрахад нь зовлон үргэлж байна гэсэн үг. 여기 구원받고 신앙생활 하시는 형제자매들 중에 몸이 아프신 분들도 계시다고요. За энэ ч аврагдаад итгэлээр амьдарч байгаа ахын дүүсийн дунд би энэ өвдөж байгаа хүн ч бий. 저도 전도 일을 하면서 저도 아프기도 하거든요. За би ч гэсэн сайн мэдээ тарааж явах явцдаа өвдөж байсан. 네, 여러 가지 고난이 있어요. Маш олон төрлийн зовлон бий. 아, 영혼의 구원을 받은 것이 Сүнсний авралыг авсан гэдэг чинь 아, 육신의 축복과 똑같이 임는 건 아니라는 거예요. тийм ээ энэ махбодын ёроолтой яг адилхан гэсэн үг биш ээ. 예, 구원받아서도 고난은 있어요. Аврагдсан ч гэсэндээ зовлон байдаг. 보세요. Хараарай. 구원을 받는 것은 Аврагдана гэж байгаа нь 무엇으로 확신을 합니까? юугаар баттай болох вэ? 예수님 말씀입니다. Есүсийн үгээр байна. 여기 43절 다시 보세요. За 43-ыг дахин хараарай. 예수님께서 뭐라고 그러셨어요? Есүс юу гэж айлдсан бэ? 진실로 내가 너에게 말한다 그랬어요. Тийм ээ үннээр би чамд хэлье гэсэн. 말씀을 주셨어요. Тийм ээ үгийг өгсөн байна. 오늘도 Өнөөдөр 지 나치대 함께 대화좀 볼게요. 말씀을 주셨어요. үгийг 말씀. өгсөн. Үг байна. 그러죠? Тийм багаз? 예? 하나님도 마찬가지입니다. Бурхан ч гэсэн ялгаагүй. 다 이루었다. Бүгд гүйцэллээ. 영원히 네 죄를 사했느니라. Мөнхөд чиний гмийг цагаатгалаа. 예. 말씀을 주시는 거예요. Энэ үгийг өгсөн гэсэн үг. 어떤 감정, 느낌이 아니에요. Ямар нэгэн тийм ээ мэдрэмж гэсэн үг биш. 예? 그 강도, 그 끔찍한 고통 속에서 Тэр дээрэмч үнэхээр аимшигтай зовлон дундаа 예수님의 말씀을 그대로 받아들인 겁니다. Есүсийн үгийг тэр чигт нь хүлээж авсан. 알겠어요? Ойлгосноо? 우리도 마찬가지입니다. Бид нар ч гэсэн ялгаагүй. 이 하나님의 말씀을 그대로 받아들이는 Энэ 겁니다. бурхны үгийг тэр чигээр нь хүлээн авнаа гэсэн. 예. 자, 이 말씀에서 За энэ үгнээс
어리석은 강도 같은 사람이 없기를 바랍니다. Үнэхээр мунхаг дээрэмчин шиг хүн байхгүй байгаасаа гэж хүсэж байна. 예, 진실된 회개입니다. Үнэхээр жинхэнэ гэмшил байна. 예, 하나님은 말씀을 통해서 구원을 약속해 주시는 거예요. Бурхан үгээрээ дамжуулаад авралыг амласан байна. 차별이 없으셔요. За ялгарлал байхгүй. 차별은 스스로 한 거죠. Ялгарлал гэдэг нь өөрөө түүнийг бий болгоод байгаа зүйл гэсэн үг. 이거 봐봐요. За эндээс хараарай. 그래서 구원을 하나님의 선물이라고 그러는 За 거예요. тийм учраас авралыг Бурханы бэлгээ гин. 예, 이거 봐봐요. Эндээс харъя. 에베소서 2장 8절 За 9절. Эфес 2:8-9 같이 읽어요. хамт уншаа. Нэгүслийн учаар итгэлээрээ аврагдсан нь та нараас бус харин Бурханы бэлэг бөгөөд үйлсээр чинь биш тул хинч үйл сайрхах болно. 여기도 그렇게 말씀하잖아요. За энд ч гэсэн тэгж гарсан 야, байна тийм ээ. 행위에서 난 게 아니야. Үйлсээр чинь биш ээ гин. 네가 뭐 열심히 하니까 대가로 주는 게 아니야. Чи хичээнгүйлэн амьдрсан учраас хөлсөнд нь өгж байгаа зүйл биш ээ гин. 은혜라는 거예요. Нэгүсэл гин. 나는 아무것도 한 게 없어요. Надад хийсэн юм юу ч байхгүй. 우리는 죄 가운데 살았어요. Бид нар гимнүгэл донд амьдарч байсан. 여러분, За хүмүүсээ 여기 주무시러 오셨어요? энэ ч унтахаар ирсэн юм уу? 왜 그래요? 왜? Яагаад ингэж байгаа юм бэ? 정신 차리세요. За сайн өөртөө сэрэг ухаантай байгаарай. 이거 은혜래, 은혜. За нэгүсэл 은혜. гэж байна. 네? 불쌍히 여기신 거예요. Өрөвдсөн гин. Өрөвдсөн гэж байна. 그 은혜, 예수님의 은혜죠. Тэр Есүсийн нэгүсэл байна. 믿음으로 구원을 받는 거예요. Тийм ээ, итгэлээрээ аврагдана гин. 예, 이것은 하나님의 선물이라는 거예요. Энэ нь Бурханы бэлэг гин. 예? 하나님의 선물. Бурханы бэлэг. 사랑하는 사람에게 준비한 선물입니다. За хайртай хүндээ бэлдсэн бэлэг гэсэн үг. 예, 가장 귀한 선물입니다. Тэр хамгийн үнцэнтэй бэлэг. 여러분 선물 받아봤어요? Та бүхэн бэлэг авч байсан уу? 선물 주어봤어요? Тийм ээ, бэлэг өгж байсан уу? 받는 거 좋아요? 주는 거 좋아요? Авах нь илүү гоё юу, өгөх нь илүү гоё юу? 그래요. За тийм дээ. 받으면 좋죠. Авах юм бол гоё байдаг. 근데 주어본 적도 있잖아요. За гэхдээ бас өгж 그죠? байсан удаа ч гэсэн би. 예, 특히 내게 너무 소중한 사람을 위한 선물을 준비한다. Онцгойлон надад тийм ээ үнэхээр эрхэм нандин хүнийхээ төлөө бэлэг бэлдлээ. 그러면 그만큼 생각을 많이 하잖아요. Тийм бол тэр чинээгээр их боддог. 무엇을 해주면 좋아할까? За юу бэлгэлэх юм бол дуртай явах 예, бол. 그래서 돈도 모으고 За тийм учраас мөнгөө 막 цуглуулна. 준비하죠. За тэгээ бэлддэг тийм ээ. 그래서 선물을 준비했어요. За тэгээ бэлэг бэлдлээ. 거기에 이제 몇 자 글을 쓰죠. За тэнцээ ингээл тийм ээ хэд үг бичдэг штэ. 마음을 담은 글을 써요. За тийм ээ өөрийнхөө зүрх сэтгэлийг шингээсэн үг бичнэ. 그리고 За тэгээд 이렇게 예쁜 포장을 해서 за ингээ хөөрхөн багаж боогоод 이제 선물을 딱 줍니다. за одоо энэ бэлгээ авчаад өглөө. 자, 아이고 제발 눈 좀 떠요. За нүдэ нэгэрээ. 진짜 미치겠네 За 진짜. галзуурах нэ. 왜 그래? Яагаад ингэ байгаа юм бэ? 아유 진짜 왜 그럴까? Яагаад ингэ байгаа юм бол? 정신 차려. Тийм ээ сайн ухаан сэрэг байгаарай. 어? 자자자자 왼쪽 사람 마사지. За зүүн талынхаа хүнд массаж хийж өгье. 마사지. Зүүн 자, талынхаа 마사지. хүнд массаж хийж өгье. 이러면 가면 안 되겠어요. За ингийн бол өстө зүгээр байгаад 왼쪽 사람 харахгүй. 마사지. За зүүн талынхаа хүнд массаж хийж өгөөрэй. 자, 아이고 정신 차립시다. За сайн ухаан сэрэг 정신 байя. 차립시다. Сайн сэрэг байцгаая. 자, 두드려 주세요. За одоо цохоорой. 두드려 주세요. За цохоод өгөөрэй. 거기 왜 마사지 왜 안 해? Энд чи яга массаж хийж өгөх Вэ? байгаа юм бэ гин. 자, 반대로. 반대로. За эсрэг тал руугаа. 자, 두드려 주세요. За цохоорой. 자, 앞을 보세요. За урагшаа хараарай. 예. 지금 있잖아요. За одоо
그냥 가만히 듣지 말아요. Зүгээр л бити сонсоод бити тийг сонсоод байгаарай. 지금 오늘 증거되는 말씀 속에서요. За өнөөдөр тийм ээ тунгаглагдаж байгаа үгэн дундаас 특수 아우랄이 깨달아질 수 있어요. төгс авралыг ухаарч чаднаа. 예? 아, 그런 거구나. ийм юм байна. 뭔가 조금 갈등이 있는 분들 있잖아요. За тийм ээ сэтгэлд нь эргэлзээ байгаа хүмүүс бий. 하나님께서 어떤 말씀을 통해서 그걸 탁 풀어 주실 수 있어요. Тийм бол бурхан яг үгээр дамжуулаад тэрийг нь тайлж өгч чаднаа. 예. 그냥 무슨 이야기 듣듯이 듣지 말아요. Зүгээр л тийм ээ нэг яриа сонсдог шиг бити тийг 지금 сонсоорой. 하나님의 말씀, 예수님의 완전하신 구원을 복음을 지금 이해를 돕기 위해서 설명하고 있는 거라고요. Тийм ээ одоо бурханы тэр үгээр Есүсийн тэр сайн мэдээг тийм ээ ойлгоход нь туслахаар тайлбарлаж өгч байна гэсэн үг. 자, 선물 준비했고 마음을 담은 글을 또 해서 딱 이제 전달합니다. За тийм ээ бэлгээ бэлчлээ сэтгэлээ шингээс үг биччихлээ одоо дамжуулж За. өгөх гэж байна. 뭘 바랍니까? За тэгвэл юу хүсдэг вэ? 자, 선물을 주는 사람은 За бэлгийг өгж байгаа хүн 뭘 기대합니까? юуг хүлээж найдаж 뭘? байгаа лээ? Юуг найдаж байгаа лээ? 돈? Мөнгө найдаж байгаа юм? 아니죠. Үгүй шүү дээ тийм ээ. 뭘 기대합니까? Юуг хүлээж байгаа лээ? 선물을 받은 사람이 Тэр бэлгийг авж байгаа хүн 기뻐하는 것을 원하죠. баярлаасаа гэж хүсэж байгаа. 그러죠? Тийм үстэй? 그걸로 족하잖아요. За тэгвэл тэгэл баярлж штэ. 아니에요? Тийм биш юм уу? 그거면 족하잖아요. Тийм ээ тэр л байх юм бол болчих штэ. 그런데 За гэтэл 이런 일이 벌어졌다고 칩시다. за ийм юм боллоо гэж бодож үзье. 아이고, 필요 없어요. Хэрэггүй. 안 받아. Би авахгүй. 나 당신 선물 안 받아. Би чиний бэлгийг чи авахгүй. 그러면 За 어떨까요? тэгэх юм бол сэтгэл нь ямар ах вэ? 너무 힘들겠죠. Үнэхээр хэцүү байна үстэй? 예? 너무 힘들 거예요, 이거. Үнэхээр хэцүү байна. 예? 그리고 서운할 거예요. За тэгээ гомдно штэ. 그리고 오해할 수 있어요. За тэгээ бас буруу ойлгож болно. 나를 무시하는구나. За намайг үл тоож байгаа юм байна. 나를 싫어하는구나. Надад дургуун байна. 그렇게 오해할 수 있잖아요. Тэгж буруу ойлгож болно тийм ээ? 여러분이라면 어떻겠어요? Та бүхэн байвал яах вэ? 솔직히 선물이 마음에 안 들어. За яг үнэндээ тийм ээ бэлгийн сэтгэл чинь таарахгүй байна. 네? 솔직히. Яг үнэндээ тийм ээ? 그런데 아이고 뭐 이런 걸 사왔어. За 마음에 тэгээс 안 тийм ээ. 들어. Ийм аваад ирсэн юм чи өстө таалагдахгүй байна. 여러분 그래요? Та бүхэн тэгж хэлэх үү? 그때는 거짓말 하죠. Тэр үед бол худлаа яриа штэ тийм ээ? 오, 고에나 바이를라. 안 그래요? Тэгхгүй гэж үү? 다들 그렇게 하잖아요. Бүгдээрээ л тэгэн штэ тийм ээ? 예? 비록 색깔에 마음에 안 들고 내게 필요 없는 거라 할지라도 За тийм ээ өнгө нь надад таалагдахгүй надад хэрэггүй юм байсан ч гэсэн 그 사람의 마음을 귀하게 여기지 않습니까? тэр хүний сэтгэлийг нь тийм ээ үн цэнтэй тооцож байгаа. 여러분 보세요. За хүмүүсээ хараарай. 하나님께서 Бурхан 여러분을 위해서 та бүхний төлөө, 여러분 한 사람 한 사람을 위해서 та бүхний хүн нэг тус бүрийн төлөө 구원의 선물을 준비하셨잖아요. авралын бэлгийг бэлдсэн байна. 그렇죠? Тийм баагааз 영원히 네 죄를 사했느니라. мөнхөд чиний гимнүглийг цагаад галаа. 호리만한 죄를 남기지 않고 Бүр ганц ч тийм ээ гимнүглийг үлдээлгүй. 볶임이 오칠 Бүх гимийг уучлсан. 완전한 구원 Бүрэн төгс аврал байна. 선물 받으라 그러시는 За 거예요. тэгээ энэ бэлгийг аваарай гэж байна. 이 선물을 준비할 때 Энэ бэлгийг бэлтгэхэд 하나님은 가장 비싼 대가를 치르셨어. Бурхан хамгийн үнэтэй хөлсийг төлсөн. 예수스 초사. Есүсийн цус байна. 예수님의 피값으로 준비한 선물입니다. Тэр Есүсийн цусны үнээр бэлдсэн бэлэг байна. 이렇게 귀한 구원의 선물을 받으라고 하는 거예요. Ийм эрхэм авралын бэлгийг аваарай гэж байна. 여러분 어떻게 해야 돼요? Та бүхэн яах ёстой вэ? 받아요, 안 받아요? Авах уу авахгүй юу? 받아야 되는 거예요. Авна шүү дээ тийм 이거 ээ. 안 받으면 Үүнийг авахгүй байх юм бол 하나님을 무시하는 거예요. Бурханыг үл тоож байгаа хэрэг. 예수님을 짓밟는 거라고요. Тийм ээ Есүсийг зүгээр газарт гიშгэж байгаа хэрэг. 구원은 За аврал бол 운고예요. үнэгүй байна. 왜 운고일까요? Яагаад үнэгүй юм бол? 너무 비싸서 Үнэхээр үнэтэй учраас. 값을 매길 수 없어요. Тийм ээ үнийг нь төлж барахгүй. 예. 거저 주는 거. Тэгээ үнэгээр үүж байна гэсэн. 너를 사랑해서 내가 이렇게 준비했다. Чамайг хайрласан учраас би ингэж бэлтлээ. 그대로 감사합니다. 받아야 되는 거예요. Тийм ээ тэр чигээр нь талархлаа гэдээ авахд болно. 하나님은 Бурхан 모든 사람이 구원을 받으며 бүх хүмүүсийг аврагдах юм 그러잖아요. бол тийм ээ? 그죠? Аврадаасаа гэж хүссэн. 제발 좀 이 구원 선물 좀 받아라. Энэ бэлгийг үнэхээр аваач 제발 이 дээ. 구원 선물 좀 받아라. Тийм ээ энэ авралын бэлгийг аваарай. 예? 뭐 어떻게 받는 거예요? За яаж авах вэ? 이티겔레. 믿음으로 받는 거다. Итгэлээрээ авнаа гэсэн. 구원 선물 받았어요? За авралын бэлгийг авсан уу? 자, 이 구원 선물 안 받으면은 За энэ авралын бэлгийг авахгүй байх юм бол
용서받을 수 없습니다. уучлагдах боломжгүй. 가장 큰 죄를 짓는 거예요. Хамгийн том гэм нүглийг хийж байна гэсэн үг. 이게 이거 봐봐요. За эндээс хараарай. 차별 없어요. Ялгуурлал гэж Бас байхгүй. 읽어요? Хамтаа уншицгаая. Есүс Христэд итгэх итгэлээр Бурхны зөв нь итгэгч бүхэнд байна. Ялгуурлал байхгүй. Бүгд нүгэл үйлдсэн тул Бурхны алдар сууд хүрдэггүй авч Христ Есүсийн золилтоор дамжин Бурхны нэгүслэр үнэгүй зөвтгөгдөжээ. 하나님 계속 말씀하셔요. За Бурхан байнга л айлдаж байна. 나는 너희를 차별하지 않았다. Би чамайг ялгуурлаагүй гэнэ. 누구는 차별하지 않았다. За тийм ээ тэрийг ерөөсөө гэж тийм гэж ялгарлаагүй. 거저 너희에게 이 구원을 준다. Тийм ээ үнгүүгээр та нарт энэ авралыг өгч байна гэнэ. 제발 이 내 사랑을 받아다오. Үнэхээр миний энэ хайрыг хүлээн аваач. 그러시는 거예요. Тэгж байна гэсэн үг. 여기서 로마서 10장에서 또 이렇게 За энэ 말씀하세요. Ром 10 дээр дахиж ингэж хэлсэн байна. 같이 읽어요. Хамтаа уншия. Учир нь бичвэр түүнд итгэгч нь ичгүүрт орохгүй гэдэг Юдэ ба Грек хүний хооронд ялгаа байхгүй. Бүгдийн эзэн нэг л бөгөөд түүнийг дуудагч бүгдэд баялаг бялхана. 예, 계속 말씀하시는 За 거예요. байнга л гэж хэлж байна. 나는 차별하지 않았다. Би ерөөсөө ялгуурлаагүй гэнэ. 아까 시작할 때 두 강도 За түрүүний эхлэхэд хоёр дээрэмчин байсан. 그들도 차별하지 않으셨어요. Тэр хоёрыг жисэн ялгуурлаагүй. 맞죠? Тийм ээ. 예수님은 똑같이 죄를 담당해 주셨어요. Есүс яг адилхан гэм нүглийг нь үүрсэн. 자기가 자기를 차별한 거예요. Харин өөрөө өөрийгөө л ялгуурлаад байгаа хэрэг. 예. 자, 이런 질문을 하는 사람들이 За бас 있어요. ингэж асуудаг хүмүүс байна. 같이 읽어요. Хамтаа уншия. Есүс Есүс ганцаар бүх хүнийг аврах боломжтой юу? 예, 예수님 한 분이 За Есүс гэх нэг хүн 아담 안에서부터 이 세상 끝까지 모든 사람들을 구원하셨다는 게 가능하냐? за Адамаас эхлүүлээд энэ ертөнцийн төгсгөлийн бүхий л хүмүүсийг бүгдийг аварна гэдэг боломжтой юу? 이게 이제 인간적인 생각을 하는 거예요. Тийм ээ хүн өөрийн ухаанаараа бодж байна гэсэн үг. 근데 간단해요. За гэхдээ их энгийн байна. 여러분, Хүмүүсээ 여러분 징기스한의 후예 맞아요? та бүхэн Чингис хааны үр удам мөн үү? 징기스한 몇 명이에요? Чингис хаан хэд байгаа илээ? 한 명이에요. Нэг л хүн байгаа тийм ээ? 근데 여러분 몇 명이에요? Гэтэл та бүхэн хэдүүлээ илээ? 모든 몽골 사람들은 다 징기스한의 후예예요. Тийм ээ бүхий л монголчууд бол Чингис хааны үр удам штэ. 그렇죠? Тийм ээ? 그걸 부끄럽게 За 생각합니까? түүнийг ичүүртэй зүйл гэж боддгоо? 자랑이죠. Сайрахдаг штэ тийм ээ? 그래도 우리가 징기스한의 후예야. Тэгсэн чи бид нар Чингисийн үр удам шүү. 그죠? Тэгдэг үстэй? 예, 그잖아요. Тэгдэг штэ. 한 사람인데 Нэг хүн байна. 모든 몽골 사람들은 나는 징기스한의 후손입니다. Гэхдээ бүхий л монголчууд тийм ээ би бол Чингисийн үр удам аа гэдэг. 예. 또 태어나는 애들이 За 있어요. бас дахиад төрж байгаа хүүхдүүд байна. 걔들도 Тэд нар ч гэсэн 또 이제 뭐 징기스한의 후손들입니다. бас л Чингисийн үр удам болно гэсэн. 예, 그렇게 또 배우게 되는 За 거예요. тэгээ сурдаг штэ тийм ээ? 한 사람인데 Нэг хүн байна. 보세요. Хараарай. 이 두 사람이 있어요. За энэ ч хоёр хүн байна. 한 사람은 누군지 알겠죠? За нэг нь хэн бэ гэдгийг мэдж байгааз 몽골 대통령. Монголын ерөнхийлөгч байна. 그리고 한 사람은 За тэгээ нэг нь 예, 지금은 이제 퇴임하셨는데 예, 한국 за 대통령이셨어요. одоо л төсөлтэй гарсан. Гэхдээ Солонгосын ерөнхийлөгч асан байна. 두 분이 Энэ хоёр маань 만났어요. уулзсан. 한 사람인데. За нэг хүн байна. 그런데 Гэхдээ 한국과 몽골을 대표하고 있어요. Солонгос болон Монголыг төлөөлж байна. 맞죠? Зөв үү? 자, 두 사람이 만나서 나라와 나라의 계약을 합니다. За энэ хоёр хүн уулзаад тийм ээ улс хоорондынхоо гэрээг байгуулж байна. 예. 그러면은 온 한국 사람, 온 몽골 사람들이 계약하는 것이 되는 За 겁니다. тэгэх юм бол бүхий л солонгосчууд болон бүхий л монголчууд гэрээ байгуулсантай ялгаагүй гэсэн үг. 대표들입니다. Төлөөлөл гэсэн үг тийм ээ? 그러죠? Тийм ээ? 보통 사람이 아니잖아요. За энгийн хүмүүс бол биш шүү дээ энэ хүмүүс. 대표입니다. Төлөөлөл болсон хүмүүс байна. 예? 자, 로마서 5장 12절입니다. За Ром 5:12 байна. 우리가 왜 죄씨가 심겨졌냐? За бидэнд ягаад гмийн үр суулгагдсан бэ? 계속 여러분 За 배웠습니다. байнга л бид бүхэн сурсан. 한 사람 아담 Нэг 때문입니다. хүн Адамаас олж 같이 읽겠습니다. хамтаа уншицгаая. Нэг хүнээр ертөнцид нүглээр өглөн орж ирсэн байхад бүгд нүгэл үйлдэснээр өглөн бүх хүнд иржээ. 한 사람 때문에, Нэг хүнээр гин 아담 때문에 Адамаас олж 모든 사람, бүхий л хүмүүс 우리입니다. бид нар байна тийм ээ? 모든 사람이 지금 죄를 짓고 지옥 가게 됐다. Бүх хүмүүс гим нүгэл хийгээд там руу явахаар болсон гин. 아담 한 사람 때문에 Энэ Адам гэх нэг хүнээс болоод 모든 사람이 나면서부터 죄씨가 심겨져 бүхий л 있습니다. хүмүүс төрөлхөөс ахуулаад гмийн үртэй төрсөн. 맞죠? Зүг биз дээ?
어쩌면 우리한테 선택권이 없어요. Тийм бол тийм ээ нэг талаараа бидэнд сонголт гэж байгаагүй гэсэн 이미 үг. 씨가 심겨져 있으니까. Аль хэдийн гими өөр суулгаастай байсан 예, учраас 살면서 계속 죄를 짓게 되는 거예요. амьдрал дундаа үргэлжил гим хийх болсон. 예. 어쩌면 억울할 수 있는 거예요. Тийм ээ нэг талаараа гомдолтой байна гэсэн үг. 그래서 하나님은 공평하십니다. За тийм учраас бурхан бол шударга нэг ээ. 아무도 억울하지 않게 За 하셨습니다. хинч тийм ээ гомдлохооргүй болгосон. 로마서 5장 За 19절입니다. Ром 5:19 байна. 같이 Хамт 읽겠습니다. уншаа. Учир нь ганц хүний дуулуургүйгээс болж олон нь нүгэлтэн болсны адил ганцын дуулуураас болж олон нь зөвхт болгоолно. 자, 순종하지 않은 또 한 사람. За энэ дуулуургүй байсан нэг хүн 아담입니다. Адам байна. 아담 때문에 다 죄인 돼 버렸어요. Адамаас олж бүгдээрээ гэмтэн болсон. 순종하신 한 분으로 인해서 За харин энэ ганцын дуулуураас болж 예수습니다. энэ Есүс байна. 의인이 되게 하겠다. Зөвхт болгоулнаа гин. 이게 이거는 것입니다. За үн чи энийг хэлж байна. 고린도전서 15장 22절. 1-р Коринт 15:22 байна. 같이 Хамтдаа 읽겠습니다. уншицгаая. Адам дотор бүгд өгчөгчлэн Христ дотор бүгд амьд болгогдсон. 자, 아담 때문에 За Адамаас олж 모든 사람이 죽게 됐다. бүхий л хүмүүс өөхөх болсон. 지옥 갈 운명에 놓여졌다. Тэмээ там руу очих хувь тавилан бий болсон гин. 하나님은 За харин бурхан 예수님 안에서 Есүс дотор 모든 사람이 살게 бүх 하셨다. хүмүүсийг амьдруулсан гин. 디와진에 갈 수 있도록 Дивааш руу очиж чадхаар 이렇게 하셨다 그 ийм 말입니다. болгожээ гэсэн үг. 이제 그림으로 정리하면 За одоо 이래요. зургаар цэгцэлэх юм бол ийм байна. 이눈 힘배 오칠달에 후무세 그러고 있잖아요 지금. Одоо уушлаараа хүмүүсээ л гэдэг шүү дээ тийм ээ. 예? 아이고 미니 보러 그러고 있는 거예요 지금. Тийм ээ миний буруу л гэж зогсож байна. 아이고 내가 진짜 그때 Тийм ээ би үнэхээр тэр үед гэл. 이 아담 За энэ Адам 죄를 지어서 죄인 된 사람. гим нүгэл үйлдээд гимтэн болсон хүн. 하나님의 말씀을 불순종해서 죄인 됐어요. Бурхны үгэнд дуулуургүй байгаад гимтэн болсон. 자, 이 아담만에서 태어난 모든 사람은 За энэ Адамын дотор төрж байгаа бүхий л хүмүүс 예, 전부 다 이제 죄인으로 태어난 거예요. бүгдээрээ гимтнэр төрж байна 아까 гэсэн үг. 죄씨가 심겨져 있는 За 거죠. түрүүний тийм ээ гмийн үр суулгаастай байна гэсэн үг. 이 속에 여러분 있어요 없어요? Энэ дотор та бүхэн байгаа юу байхгүй юу? 임벤. 예? 왜 소라치들 여기 있네. Сурагчнаар энэ ч шүү дээ тийм ээ. 예? 이메나르 임벤. Имэнэр энэ ч байна. 예? 다 있어요 이 속에. Бүгдээрээ энэ дотор байна. 그죠? Тийм ээ. 다 있어요. За бүгдээрээ байна. 아, 하나님께서 За бурхан 예수스를 보내셨어요. Есүсийг илгээсэн. 이렇게 하셨어요. Ийм болгосон гэсэн үг. 예수님께서 Есүс 세상 모든 사람들의 죄를 дэлхийн бүхий л хүмүүсийн гимнүглийг 다 담당케 하셨어요. бүгдийг нь үүрсэн. 맞죠? Зөв биз дээ? 예. 그 일을 예수님께서 이루셨어요. За тэр ажлаа Есүс биелүүлсэн байна. 자, 여러분. За хүмүүсээ 아담 안에서 태어난 날 있죠? Адамын дотор төрсөн өдөр байгаа үстэй. 토로스 모드로 언제요? Хизээ төрсөн бай та бүхэн? 예. 자야 힘배. За яа. 희재. Хизээ төрсөн бай? 예? 아, 크게 좀 얘기해 봐. 2000 хэд оны? 2009 оны 2009년 허이레먼과 유스원이 11 살에 13? 네. 11월 아니요 11월 13일. 진짜 11 살에 13 тийм ээ? 아이고 진짜 허이레먼과 허이 유스원이 11 살에 응. 13. 아론고로 인트로스 모드로 뭐 이때 집에서 뭐 해피 버스데이 도 하냐? За энэ ч тийм ээ энэ үед одоо энэ өдөр нь болох юм бол гэрээс нь тийм ээ одоо төрсөн өдрийн төрөйг ялтгийдэг үү? 자야 희식하고 생일이 그 같겠네. Тийм ээ төрсөн өдрийн адилхан юм байна те заяа шиг хоёрын. 예. 터러 허이래요, 니기요. Нэг хоёр торт байдаг уу, нэг торт байдаг уу? 닉. 자, 그날 있지. За тийм өдөр байгаа тийм ээ. 막 해피 버스데이 투 유 막 할 거 아니야, 그치? За ингээд тийм ээ одоо дуулдаг шүү дээ. 예. 근데 해피 버스데이가 아니요. За гэтэл тийм ээ happy birthday биш ээ тэр чинь. 이때 태어난 날이 Энэ өдөр төрсөн өдөр чинь 지옥 갈 죄인 태어난 거야. там руу очих гимнүүлтэн төрж байна гэсэн үг. 아유, 그래서요. За тийм учраас 이렇게 노래를 불러야 одоо ингэж 돼요. дуулах хэрэгтэй байхгүй юу? 야나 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 아이고 야나 야나 아 야나 사실이에요. Энэ үнэн байна. 어? 사실이야. 어? 자야 아루스노 히제 히도니 아이고 진짜 Хэдэн оны? 어? 2000? 허른 고로니 8 сарын 30. 자 이날이 За энэ өдөр нь болохоор
예수님의 은혜를 깨달은 날이야. Есүсийн нэгүслийг ухаарсан өдөр. 구원 선물을 확실히 받은 날이다. 이 Авралын 말이야. бэлгийг баттай авсан өдрөө гэсэн үг. 그게 바투테요. 그러면 이때 За тэгвэл энэ үеийн 진짜 이제 Happy Birthday to him. 어떤 지χνээс 와, тийм ээ. Happy Birthday 축하합니다. За баяр хүргье гэж 이렇게 노래를 불러요. ингэж дуулах хэрэгтэй гэсэн үг. 네? 생일이 2개 해야 돼요. Хоёр төрсөн өдөртэй гэсэн үг. 육신의 생일만 있는 За 사람들은 зөвхөн махбодын төрсөн өдрөл байгаа хүмүүс бол 야나 아이고 야나 이렇게 해야 되는 거야. энийг хэвээр авахгүй юу? 근데 예수님 안에서 За гэтэл Есүсийн дотор 모든 죄를 사함 받았어. бүхэл гим нүглийг цагаатгсан. 아 나를 이렇게 사랑하셨구나. Намайг ингэж хайрлсан юм байна шүү дээ. 야나 이제 지옥 안 간다. Би ч одоо там руу явахгүй. 아이고 아쉽구나. 아이고 아쉽구나. Ямар ашиггүй дээ тийм ээ. 그날 Тэр өдөр чинь 그날이 내 영혼이 구원받은 날. тэр өдөр чинь миний сүнс аврагдсан өдрөө гэсэн. 그때가 가장 기쁘고 행복한 날이 Тэр 된 өдөр хамгийн баяртай ажиргалтай өдөр байна гэсэн үг. 생일 2개 맞아요? За хоёр төрсөн өдөртэй зөв үү? 생일 하나인 사람은 За нэг төрсөн өдөртэй байгаа хүн 2번 죽어요. хоёр удаа үхнэ. 한 번 죽는 건 사람의 정하신 Нэг 것이고 удаа үхэн хүмүүс тогтоогдсон. 그 다음에 둘째 사망 지옥에 들어가는 Тийм ээ түүний дараа хоёр дахь тэр галтай тамдуур орноо. 거예요. 생일이 반드시 2개 해야 돼요. Тэр хоёр удаа үхэх өдөр байна гэсэн. 그래서 다시 태어났다 그러는 거예요. Тийм учраас дахин төрж байна гэн. 나는 아담 안에서 한 번 태어났어요. За би Адамын дотор нэг удаа төрсөн. 그런데 나는 예수 안에서 나는 다시 태어났습니다. Тэгээ мөн Есүсийн дотор би дахин нэг төрлөө. 나는 지옥 갈 죄인이 아닙니다. Би одоо там руу явах гэмтэн биш. 나는 이제 하나님의 아들 천국 갈 사람으로 나는 다시 Тэгээ би 태어났습니다. одоо бурхны хүүгийн ёсоор деваашнд очих хүнээр дахин 이 төрлөө. 모든 건 예수님께서 나에게 주신 축복입니다. Энэ бүхий зүйлс бол Есүсийн надад өгсөн нэгүсэл ерөөл байна. 예수님께서 나에게 주신 은혜입니다. Есүсийн надад өгсөн нэгүсэл байна. 주님 감사합니다. Эзэн минь баярлаа. 예, 나는 이제 하나님의 아들이 За 되었습니다. би одоо бурхны хүүхэд боллоо гэн. 이게 너무나 확실한 거예요. Энэ үнэхээр баттай байна. 하나님께서 이렇게 За бурхан 말씀하셨어요. ингэж айлцсан. 같이 읽어요. Хамтдаа уншицгаая. Христийн хайр биднийг албаддаг. Учир нь нэг нь бүгдийн төлөө өгсөн тул бүгд өгсөн гэж бид ятгагдсан. 한 사람이 За нэгэн 모든 사람을 위해서 죽었어요. бүгдийн төлөө өгсөн гэн. 자, 이 한 사람 힘 За энэ нэг хүн хэн бэ? 예수님이시잖아요. Есүс байна. 예수님이 Есүс 모든 사람을 위해서 죽었어요. бүгдийн төлөө өгсөн. 저와 여러분을 위해서 예수님이 죽어주신 거예요. Тийм ээ би болон та бүхний төлөө Есүс өгсөн гэн. 그리고 예수님은 3일 뒤에 이제 부활하셨어요. За тэгээд Есүс 3 хоногийн дараа дахин амьсан. 예, 염려하지 마라잉. Тэгэхээр бүү санаа зовоо. 예. 자, 네 봐봐요. За эндээс хараарай. 여기 단편 영화인데 За одоо тийм ээ нэг киноны хэсэг байгаа. 예수님 한 분이 Есүс гэж нэг хүн 모든 사람을 살리셨구나. бүхэл хүмүүсийг 이제 аварчээ. 모든 영혼을 구원해 주셨구나. Бүхэл хүмүүсийг авраад өгчээ. 그걸 이해해 보라는 영상이에요. За түүнийг тийм ээ ойлгосоо гэсэн тийм бичлэг байна. 예? 철도 공무원 아버지 철 다리 올려주고 내려주고 하는 일을 하는 사람. За тийм ээ төмөр замд ажилладаг аав нь тэр төмөр замыг өргөдөг болоо буулгадаг ажил хийдэг байсан байна. 예, 하늘은 아들을 데리고 출근한 거야. За нэг өдөр хүүгээ дагуулад ажилдаа ирсэн. 배가 오니까 들어줬어요. За тийм ээ завь доогуур нь ирж байгаа учраас нөгөө нэг замаа дээш нь өргөсөн. 기차가 올라면 아직 멀었어. За тэгээд нөгөө вагон ирэх цаг ойртойг байна. 아들은 낚시하고 있어. Тийм учраас хүүхэд нь тийм ээ одоо загас барьж байсан. 아버지는 기계실에서 정비하고 있어. За тэгээд аав нь тийм ээ нөгөө нэг техникийнхоо өрөөнд ороод юмудаа цэгцэглэж байсан. 그런데 기차가 신호를 지키지 않고 너무 빨리 와버린 거야. За гэтэл тийм ээ нөгөө нэг галт хэрэг чинь тийм ээ цагаа барихгүйгээр үнэхээр төрүүлээд хурдан ирсэн гэсэн. 다리는 들려 있어. За нөгөө нэг тийм ээ тэр зам нь өргөгдсөн байгаа. 기계실에 있는 아버지는 몰라. За тэгээд нөгөө нэг тийм ээ техникийнхоо өрөөнд байгаа аав нь түүнийг мэдэхгүй байна. 아들이 그걸 알았어. За тэгээд хүүн тэрийг харсан. 아와 소리 질러도 아버지 몰라. За тэгээ ааваа гэж хашаарсан ч аав нь мэдэхгүй байна. 그래서 아들이 달려가 갖고요. За тийм учраас хүүхэд нь очиод 이렇게 가라로 이렇게 내리려고 다리를. за тийм ээ гар аргаар нөгөө нэг тэр замыг нь буулгадаг ингээд дарах гэж байсан. 그러다가 떨어져 버린 거야. За тэгж байгаа нөгөө нөхөр нь унцдаг. 그러다 톱니바퀴 아이가 껴버렸어. За тэгээ тийм ээ нөгөө нэг араанд нөгөө хүүхэд нь одоо ингээд ороод цолтчихсон. 아들이 떨어질 때 아버지가 그걸 봤어. За хүүхэд нь яг өгөхөд аав нь түүнийг харчлаа унахад нь. 기차는 무섭게 달려와. За тийм ээ галт тэрэг үнэхээр аимшигтайгаар ойртож байна. 어떻게 해야 돼 아버지? За тэгвэл аав нь яах ёстой вэ одоо? 아버지 너무나 가슴 아픈 선택을 하는. Үнэхээр тийм ээ зүрх сэтгэл нь өвдөх тийм сонголтыг хийж байгаа. За hodinu pojede vlak. Za 30 sekund přijde. A budeme nahoru a zbytek můžeme od toho postavit. Jasný? Tak jo.
Сэтгэл байгаа тэр газар миний сэтгэл зүй эхийг хүсэж байна. Таны ханилэм сурсган тогтох газаргүй өөрийн үлэмсээ тогтохыг хүсэж байна. Бурхан таны харж байгаа тэрээр сүнсрүү миний хоёрын ширтэн архийг хүснэ. Харахын газар бүхэн миний хоёр хөл алхахыг хүсэж байна. Миний сэтгэл зүрхээ таны сэтгэлийг мэдээ. Миний хүсэл аваа таны хүсэл байгасаа миний бүх хэлбэр таны сэтгэлийг мэдээ. Миний эмхэл зөвхөн таныг байгасаа. Say
선생님. Бас без мамы хөргөж өгөө. 기차 안에 있는 사람들은 무슨 일이 벌어졌는지 몰라요. За тэр галт тэргийн дотор байгаа хүмүүс юу болсныг мэдэхгүй байгаа. 그러죠? Тийм үстэй? 가장 가슴 아픈 선택을 했어요. За хамгийн зүрх сэтгэл өвтгөм тийм сонголтыг хийсэн. 사랑하는 아들을 포기했어요. Хайртай хүүгээсээ татгалцсан. 그리고 그 대신 기차 안에 있는 모든 사람들이 살았습니다. Тэгээ түүний оронд нь энэ галт тэргэнд явсан бүх хүмүүс амьдэрсэн. 네. 마치 저 기차 안에 타 있던 사람들이 우리와도 갔어요. Яг л энэ галт тэргэнд суусан 우리가 байгаа 그 хүмүүс 기차 안에 있는 사람들 тийм ээ бид нар яг тэр хүмүүстэй адилхан байна. 전부 지옥으로 가고 있었어요. Бүгдээрээ там руу явж байсан. 예? 그런데 그런 우리를 구원해 주시기 위해서 Гэтэл тийм биднийг аварч өгөхийн тулд 하나님께서 예수님을 십자가에 버리셨어요. Бурхан Есүсийг загалмаа дээр хайсан байна. 그 대가로 우리가 구원을 받게 된 거예요. Тэр үнээр нь бид нар аврагдах болсон. 한 사람이 모든 사람을 위해서 대신 죽었다는 거. Нэг хүн бүхий л хүмүүсийн өмнөөс өгсөн гэсэн. 그래서 Тийм учраас 예수님 안에서 우리 모두가 다 죽은 거예요. Есүс дотор бид бүгдээрээ өгсөн. 예수님께서 십자가에서 죽으실 때 Есүс загалмаа дээр өөд болох үед 지옥 가던 죄인인 나도 죽은 거예요. 같이. там руу явж байсан нүгэлтэн би ч гэсэн түнд хамт өгсөн гэсэн. 그리고 Тэгээд мөн 예수님께서 3일 뒤에 다시 살아나셨거든요. Есүс 3 хоногийн дараа дахин амьсан. 못자국과 창자국을 보여주면서 너에게 평강이 있을지어다 하셨어요. Тэр хадаасны ормойгоо харуулангаа та нарт амар амгалан байгтун гэсэн. 이제 그 예수님의 은혜로 죄를 용서받았다면 Одоо тэр Есүсийн нэгүслэр гим нүглээ уучлуулсан бол 예수님 말씀 나는 다시 태어난 거예요. Есүсийн дотор дахиад төрсөн гэсэн үг. 이제 지옥 갈 죄인이 아닙니다. Одоо там руу явах гэмтэн биш ээ. 하나님의 아들이라는 자격을 얻은 거예요. Бурхны хүү болох эрхийг авсан гэсэн үг. 결코 이 은혜를 잊어버리면 안 되죠. Тийм ээ энэ нэгүслийг нь мартаж болохгүй. 구원은 깨닫는 거예요. За аврал бол ухаарал байна. 골로새서 1장 6절 Колосе 1:6. 중요합니다. За их чухал үг байна. 같이 읽어요. Хамт уншаа. Сайн мэдэн та нарт хүрчээ. Энэ нь бүх дэлхийд өсөж үр жимс ургуулж байгаагаад Бурхны нэгүслийг үнэн дотор сонсоод ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн та нарын дундаж адил байна. 자, 가장 기쁜 소식을 우리는 들었습니다. За бид нар хамгийн сайн мэдээг сонссон. 구원의 복음을 들었습니다. Авралын сайн мэдээг сонслоо. 너희 죄를 영원히 사했느니라. Та нарын гэм нүлийг мөнхөд цагаадаглаа. 허리만한 죄도 남기지 Бүр 않고 ганц ч гэм нүлийг үлдээгээгүй. 한 사람도 빼놓지 않고 Нэг хүнийг ч орхиж мартаагүй. 모든 사람의 모든 죄를 영원히 사했느니라. Бүхий л хүмүүсийн бүхий л гэм нүглийг нь мөнхөд цагаадаглаа гин. 이게 예수님께서 우리를 위해서 이루신 복음입니다. Энэ бол Есүсийн бидний төлөө гүйцэлдүүлсэн сайн мэдээ. 이 복음이 Энэ сайн мэдээ нь 이제 여러분에게 이르렀습니다. одоо та нарт хүрчээ. 이제 여러분이 Одоо та бүхэн 하나님의 복음을 듣고 тэр Бурхны нэгүслийг сонсоод 하나님의 은혜를 깨달은 날부터 Бурхны нэгүслийг ухаарсан тэр өдрөөс чинь эхлэн 나를 이렇게 사랑하셨고 намайг ингэж их хайрлсан юм байна. 그 하나님의 은혜를 깨달은 날이 있는 거예요. Тэр Бурхны нэгүслийг ухаарсан өдөр байна гэсэн үг. 오하슨 테루드. Ухаарсан тэр өдөр. 깨달았어요? Ухаарсан уу? 깨달았어요? Ухаарсан уу? 예. 예. 그 날이 있는 거예요. Тэр өдөр байна гэсэн үг. 주님의 사랑이 나를 향한 사랑이었다. Тийм эзний хайр чинь над руу хандсан хайр байсан юм байна. 바로 내가 예수님의 은혜를 깨달은 날. Тэр Есүсийн нэгүслийг би ухаарсан өдөр. 예? 아까 영혼의 생일이다 그렇게 За түрүүн 표현했잖아요. дэмээ сүнсний авралаа төрсөн өдрөө гэж зөвлөсөн. 예. 구원을 확실히 받은 사람들은 За баттай аврагдсан хүмүүс бол 그 오하르슨 테르 우드로가 있는 거예요. ухаарсан тэр өдөр түнд байгаа гэсэн үг. 자, 어제 이 말씀 배웠죠? За өчтөр энэ үгийг сурсан тийм ээ. 여기 같이 읽읍시다. За эндээс нь хамт уншицгаая. Харагтун ертөнцийн нүглийг өргөж Бурхны хураг. 예. 계속 반복된 얘기예요. За энэ бол үргэлж давтагдаж байна. 세상 모든 사람들의 죄 Энэ ертөнцийн бүхий л хүмүүсийн гэм нүглийг 예수님께서 Есүс 우르츠 үүрсэн байна. 다 담당하셨어요. Бүгдийг нь үүрсэн гэнэ. 아무도 빼놓지 않았어. Бэ хэнийг ч орхиогүй. 아무도 차별하지 않았어. Хэнийг ч ялгарлаагүй. 죄 하나도 남기지 않았어. Нэг ч гэм нүглийг үлдээгээгүй. 예. 이제 이 복음을 Одоо энэ сайн мэдээг
모르는 사람이 너무 많은 거예요. Мэдхгүй хүмүүс маш олон байна. 그래서 예수님께서 Тийм учраас Есүс 온 천하에 가서 энэ бүх ертөнцөөр явж 이 기쁜 소식을 전하라고 한 거예요. энэ сайн мэдээг дамжуулаа гин. 이번 한 주간에 여러분에게 이 기쁜 소식 복음을 전하기 위해서 이 집회를 했던 겁니다. Тийм ээ энэ нэглэлийн турш та бүхэнд энэ сайн мэдээг дамжуулахын тулд энэ семинарыг явуулсан байна. 예, 얼마나 감사합니까? Ямар их талархмаар хэрэг вэ? 예, 그렇죠? Тиймээс дээ 영원한 속죄를 주셨어요. за мөнхийн зөвлөлтийг биелүүлсэн. 영원한 속죄가 아니면은 구원이 아닙니다. Мөнхийн зөвлөлт биш байх юм бол аврал биш ээ гэсэн. 예, 무엇을? За юуг? 내 모든 죄입니다. Миний бүх гимиг. 여기 모든 죄가 해결 안 되면은 За энэ чи бүх гим нүглэн шийдэгдэхгүй байх юм бол 천국에 갈 수 없어요. явааш нь чадахгүй. 맞죠? Зүбээс дээ 모든 죄 해야 됩니다. бүх гим нүгэл байх ёстой. 무엇으로? Юугаар вэ? 그렇습니다. Зүг байна. 예수님의 피와 예수님. 예수님의 생명입니다. Цус болон түүний ам байна. 몇 번입니까? За хэд удаа вэ? 예, 단번입니다. Ганц удаа байна. 단번에. 자, 이게 중요한 거죠. За энэ их чухал. 언제까지? Хизээ хүртэл. Хизээ хүртэл вэ? 예, 이겁니다. Энэ байна. Мөнхөд байна. 예수님께서 Есүс 잘 들어요. сайн сонсоорой. 예수님께서 Есүс 여러분을 위해서 뭘 하셨냐면 та бүхний төлөө юу хийсэн бэ гэхээр 여러분의 모든 죄를 та бүхний бүх гим нүглийг 예수님의 피와 생명으로 Есүсийн цус болон амаар 단번에 ганц удаа 영원히 사했느니라. мөнхөд цагаатгсан гин. 이것이 예수님께서 여러분을 위해서 하신 일입니다. Энэ бол Есүсийн та бүхний төлөө хийсэн ажил. 이것을 성경을 통해서 여러분은 이제 들었어요. За үүний та бүхэн Библиэр дамжуулаад сурсан. 알았어요? Мэдсэн үү? 그렇게 구원을 받는 거예요. За тэгэж аврагддаг гэсэн. 참 제가 개인적으로 참 너무 좀 많이 마음이 힘들 때나 하나님 앞에 순종치 못했을 때 이랬을 때 저 이 말씀으로 그 위로를 얻습니다. За би тэмээ одоо хувийн зүгээсээ миний сэтгэл минь хэцүү байх үед Бурхны юмд дуулуургүй ч юм уу хандсан үедээ энэ үгийг сэтгэлдээ их боддог. 같이 읽게요. Хамтдаа уншаа. Есүс Христ өчигдөрч өнөөдөрч бас мөнхөд хിവэрэ. 예. 예수님은 Есүс 우체도로치 오노도로치 몽헛 히웨레 이 히웨레 우리를 사랑하신 사랑이 영원에 변하지 않으신다. тийм ээ биднийг хайрласан харин мөнхөд хувиршгүй гин. 예. 그래서 우리의 구원이 안전한 거예요. Тийм учраас бидний тийм ээ энэ авралч нь аюулгүй байна гэсэн. 예. 그래서 혹시 За тийм учраас магадгүй 하나님 앞에 죄송하거나 за Бурхны өмнө буруу юм хийх ч юм уу 또 내가 어리석거나 эсвэл би дахиад мухаглах ч юм уу 또 순종치 않았을 때나 дахиад уулуургүй байх үед ч 이럴 юм уу 때 энэ үедээ 다시 일어서는 거예요. дахиад боцогсноо гэсэн үг. 주님은 변함없이 나를 사랑하시고 Эзэн бол ямар ч хувиршгүй хайраар намайг хайрлаж байгаа. 이 말씀도 참 힘이 되는 За 말씀. энэ үг жигсэндээ их хүч олдог үг байна. 같이 읽어요. Хамтдаа уншия. Би тэдэнд мөнх амийг өгнө. Тэд хизээч мөгөхгүй бөгөөд тэднийг хинч гараас минь булаахгүй. 예, 아무도 구원받은 사람 뺏어갈 수 없어요. Тэмээ хин ч аврагдсан хүнийг булаагаад авч чадахгүй. 하나님께서 딱 지키셔요. Бурхан сахин хамгаална гин. 내가 너에게 영생을 주노니 Би тэдэнд мөнх амийг өгнө. 영생을 받으셨어요? Мөнх амийг авсан уу? 구원을 받은 것을 Авралыг авна гэж байгаа нь 영생을 천국에 갈 수 있는 그 보장을 받은 거예요. тэмээ тэр девашнд очих эрхийг нь авсан гэсэн үг. 저는 멸망하지 않습니다. Тэд хизээч мөхөхгүй. 구원받은 영혼의 구원을 예수님이 딱 보증해 주시는 Тэмээ 거예요. аврагдсан хүний тэр авралыг нь Есүс хамгаалж байна гэсэн үг. 아, 그런 말씀이에요. За бас ийм үг байна. 읽어주세요. Үннээр би танарт хэлье. Өвийг минь сонсоод намайг илгээгч түүнд итгэгч нь мөнх амьтаа болох бөгөөд яллагдахгүй. Харин өглөөс гэтэлж аминд шилжэв. 예, 계속 반복된 얘기입니다. За байнга л давтагдаж байна тийм ээ. 자, 여기 보세요. За эндээс хараарай. 예, 두 사람이 있어요. Хоёр хүн байна. 예, 한 사람은 За нэг нь болохоор 죄 때문에 막 두려워하고 있었어요. тэмээ гим нүлээс болоод айж байсан. 그런데 За гэхдээ 십자가의 사랑을 깨달았어요. загалмай хайрыг ухаарсан байна. 구원받았어요. За аврагдсан байна. 예수님이 나 구원해 주셨어요. За Есүс намайг аварсан. 자, 구원받았다는 뜻은 Аврагдсан гэж байгаа нь 와, 나 죄를 용서받았어요. би гим нүглээ уучлууллаа гэх. 나 다시 태어났어요. Тэмээ өө би дахиад төрсөн 나 гэх. 이제 예수님 안에서 나는 이제
다시 Би 태어났어요. одоо Есүсийн дотор дахин төрлөө гин. 야, 그리고 За тэгээд 나는 거룩하신 하나님의 영을 선물로 받았습니다. бид нар ариун бурхны сүнсийг нь бэлэг болон авсан гин. 이것은 이 예수님 사랑 깨달을 때 성령을 탁 주신다고 하나님이 말씀하셨어요. За тийм ээ энэ нь Есүсийн дээр хайрыг нь ухаарах үед ариун сүнсийг бэлэг болгож өгнө гэж Библиэр айлцсан. 나 하나님의 아들이라는 권세를 За би 얻었습니다. бурхны хүү болох эрхийг авлаа гин. 예. 이게 다 똑같은 말인 거예요. Эдгээр бүгдээрээ адилхан утгатай үг байна. 예. 표현만 좀 다르게 설명이 Тийм ээ 될 илэрхийлэл 겁니다. хэмжин жоохон өөр байна гэсэн үг. 예. 자, 구원 받았어요? За аврагдсан уу? 죄 용서 받았어요? Гэмээ уучлуулсан уу? 내행 토르스노. 에르수스 앞스노. 히제. 예. 아, 예수님이 나 구원해 주셔. 오아 승테르오들. 그때 성령이 오신 거예요. 예? Тийм ээ Есүс намайг аварч өгсөн гэдээ ухаарж байгаа тэр өдөр чинь ариун сүнс ирсэн гэсэн үг. 예. 보로니오 벌선. Бурхны хүн болсон байна. 보로니 어디 가요? За бурхны хүн хаашаа явах вэ? 대화진을 가는 거예요. Яваанд очноо. 여기요. За энд 성경에 이런 말씀이 있어요. за Библиэр бас ийм үг байна. 구원을 받은 사람, Авралыг авсан. 즉 성령을 선물로 받은 Ариун 사람은 сүнсийг бэлэг болгон авсан хүн. 그 마음속에 전쟁터래요. За 전쟁. тэр сэтгэл доторхон тийм ээ бүр дайны талбар гинэ. 새로운 싸움이 시작됐어요. Тийм ээ шин тулалдаан үүсэж байна гэсэн үг. 갈라디아서 16절 17절 За Галат 5:16 17 같이 읽어요. хамт уншаа. Харин сүнсээр яв. Тэгвэл та нар махбодын хүслээ гүйцэлдүүлэхгүй гэж би та нарт хэлнэ. Учир нь махбод сүнсний эсрэг хүсдэг, сүнс махбодын эсрэг хүсдэг юм. Юун гэвээс хүссэн юмсыг чинь хийлгэхгүй тул махбод сүнс нэг нэгнээ эсэргүүцдэг ажээ. 자, 이 말씀을 그림으로 설명하면 이런 거예요. За энэ үгийг зургаар илэрхийлвэл ийм байна. 자, 김트 채널 있죠? Гэмт чанар байгаа тийм ээ? 있죠? 예? Байгаа тийм ээ? 미워하는 마음, Үзэн ядах сэтгэл, 음란한 마음, завхаа сэтгэл, 사나운 마음 тийм ээ араатан шиг сэтгэл 있죠? байгаа ёстой? 있다니까요. байгаа. 구원받았다는 것은 죄를 용서받은 것이지 죄 마음이 없어진 게 아닙니다. Тийм ээ аврагдсан гэж байгаа чинь гим нүглээ уучлуулсан болохоос шин гимт чанар нь алга болчихлоо гэсэн үг биш. 요거 아담 때문에 За энэ бол Адамаас үүсэн. 아까 우로 씨라 За 그랬잖아요. түрүү үр гэсэн тийм ээ? 예. 자, 구원받았을 때 За аврагдах үед 하나님께서 Бурхан 선물로 에른수스 빌리고 주신 за 거예요. бэлэг болгож ариун сүнсийг өгсөн. 그리고 양심을 이제 이렇게 회복시킨 거예요. За тэгээ одоо мөс чанарыг нь сэргээж байна гэсэн үг. 제 양심이 있잖아요. За мөс чанар байгаа тийм ээ? 김트 채널한테 엄청 얻어 터졌어요. За тэр мөс чанар чинь тийм ээ гимт чанараар маш их цохиулчихсан. 하고 양심이 맨날 아유 이렇게 얻어 터지고 있었어요. Тэгээ бүр 이게. нөгөө мөс чанар тийм ээ бүр жижигрээ доош 근데 оромж 에른 байсан. 순수가- Гэтэл ариун сүнс 자 нь 일어나. за бос бос. 일어나. 내가 대신 За 싸워줄게. би одоо өмнө чинь 이리 와, тулалдаа. 이리 와. За нааш өрөөд иргээл. 야 김찬 나시라. За гимт чанар нааш иргээл тийм ээ? 이렇게 된 거예요. Ийм болсон гэсэн үг. 이제 구원받은 영혼은 За одоо аврагдсан сүнс бол 성령과 양심이 이제 같은 편이 되어서 ариун сүнс мөс чанар хоёр нь нэг тал болоод 김트 차나를 싸워주는 거예요. гимт чанартай нь тулалдана гэсэн үг. 이게 이제 구원받은 사람 속에서 이제 영적 싸움이 있습니다. За тэгэхээр аврагдсан хүний дотор сүнслэг дайн болж байна гэсэн. 예, 있어요. За байгаа. 자, 두 개가 싸웁니다. За хоёр нохоо зодтолтлоо. 예, 이 푸제한의 개인가? За энэ бүжихын нохоо юм шиг байна те. 자, 이 개가 싸워요. За энэ нохоо одоо тийм ээ тулдаж байна. 자, 어떤 개가 이길까요? Аль нохоо нь ялах бол 힘센 개가 이긴 거예요. хүчтэй нь ялнаа. 검은 개 있잖아요. За хар нохоо байна. 일주일 동안 밥 안 줬어요. За 1 хоногийн турш хоол өгсөнгүй нохоод. 이 차가운 온것 때문에 너카이는 이제 일주일 동안 잘 먹였어. За тэгвэл 1 хоногийн турш энэ цагаан нохоог нь бүр маш сайн хооллоо. 그러면은 힘없는 애가 이길 수 없어요. 그죠? Тийм бол тийм ээ хүчгүй нохоо нь ялах боломжгүй шүү дээ. Тийм үстэй? 자, 이런 원리예요. За ийм зарчим байна 이거 гэсэн. 봐봐요. Одоо энийг хараарай. 여기 세상이 있어요. Одоо энэ ертөнц байна. 이 김트 차나르가 있잖아요. За гинт чанар байгаа тийм ээ? 세상을 가까이 하잖아요. Энэ ертөнцтэй ойрхон байна. 그러면 김트 차나르가 막 세져요. Тийм бол тийм ээ гинт чанарын хүч нь бүр ихснэ. 막 먹을 걸 많이 먹은 개처럼. Тийм ээ маш их зүйл хоол идсэн нохоотой адилхан. 그러면은 에론 순수는 어떻게 За тийм бол 되냐면 ариун сүнс яах вэ гэхээр 약해지는 거예요. бүр жижигэрнэ гэсэн хүчгүй 없어지지는 않아. байхгүй бол болохгүй. 영원히 주님 오실 때까지 구원받은 성도와 함께 하시거든요. Тийм ээ эснийг эрх хүртэл аврагдсан итгэжтэй хамт байна. 근데 힘을 못 쓰는 거야. Гэтэ тийм ээ хүчгүй байна гэсэн. 왜? 김트 차나르가 너무나 막 잘 먹어. Үнэхээр тийм ээ энэ гинт чанар маш сайн идээд байна. 예. 반대로 해야 되는 Тэгээ 거예요. юм болохоос эсрэгээрээ байлгах хэрэгтэй гэсэн. 자, 어디를 가까이 За 합니까? тэгвэл юутай ойрхон байх хэрэгтэй вэ?
교회를. чуулгантай. 이건 하나님을 가까이 하는 Энд чинь 거예요. бурхантай ойрхон байгаа хэрэг гэсэн. 말씀을 가까이 하는 Үгтэй 거예요. ойрхон байна гэсэн. үг. 구원받은 형제자매들을 가까이 하는 거예요. Аврагдсан ахаан дүүс нартыг ойрхон байна 그러면 гэсэн. Тэгэх юм бол 어떻게 돼요? яах вэ? 에런 선수가 막 힘이 세지시는 Ариун сүнс нь 거예요. хүчтэй болно гэсэн. үг. 그러면은 김두찬 아베가 За тэгэх юм бол гэмт чанар нь 집에 가. тэмээ гэмт чанар бүр хөдөлж чадахгүй Зөв. гэсэн. үг. 죄를 이길 수 있어요. Тэр гэмт чанарыг тэмээ ялж чаднаа гэсэн. 이길 수 있어요. Уруу татлахыг ялж чаднаа гэсэн. үг. 그러니까 결국은 무엇을 가까이 하느냐에 신앙생활을 잘하지 못하고 달려 있는 거예요. Тэгэхээр эцэст нь тэмээ юутай ойрхон байна вэ гэдгээс шалтгаалаад итгэлээрээ сайн амьдрах уу үгүй юу гэдэг чинь холбоотой байна гэсэн. үг. 알겠죠? Ойлгоцгоосноо? 예. 그래서 하나님을 가까이 해. Тийм учраас бурхантай ойрхон байгаарай. 교회를 가까이 하는 거예요. Чуулгантайгаа ойрхон байгаарай. 알겠죠? Ойлгоцгоосноо? 자, 에베소서 1장 13절 За Эфес 1:13 байна. 같이 읽어요. Хамт уншаа. Түүн доор та нарч бас үнний үгийг буюу авралынхаа сайн мэдээг сонссон бөгөөд түүнд итгэсэн мөн амласан ариун сүнсээр тамгалагдсан. 예. 자, 너희도 그 진리의 말씀, За та нарч бас үнний үгийг буюу 구원의 복음 авралын сайн мэдээг нь 듣고 түүнийг сонссон. 그 안에서 딱 믿을 때 За тэгээ түүнд итгэх үед 약속의 성령으로 인치심을 받았어요. амласан ариун сүнсээр тамгалагдсан гэдэг. 예. 자, 여기 봐봐요. За эндээс хараарай. 여기 지금 이거 왜 이거 하는 За 거야? энэ яагаад ингэж байгаа 이거 왜 вэ? 하는 거야? 이거? Яагаад ингэдэг вүлээ? 인크도 신화하 이거 왜 하는 거야? Их төвшөөхөө энэ яагаад ингэж байгаа вэ? 이 나도 미니흐 그죠? 미니흐. Тэгээ минийх гэж байгаа. 그죠? 예? Тийм үстэй? 미니흐 다 하는 거예요. Тэмээ 야, минийх 이제 гэж. 너내 거야 이거. За одоо чи минийх 내 шүү гэх. 거야. 하나님께서 За бурхан 구원받은 성도들한테 이렇게 성령을 다 주시는 것이 аврагдсан хүмүүс тэмээ ариун сүнсийг өгч байна гэдэг чинь 이 내 아들이야 이제. энэ бол миний хүү. 너는 이제 내 아들이야. Чи бол одооноос миний хүү. 인을 채는 거예요. Тэгээ тамгалж байна гэсэн үг. 예? 뜨거운 거 없어요. 예? Тэмээ халуун зүйлмэл бол байхгүй. 그죠? Тийм үстэй? 참 자꾸 사람은 뭔가 오해를 해요. За хүн болвол тэмээ байнга л буруу ойлгох гээд байдаг. 뭐 이게 어떤 체험이 오는 줄 아는데 아니에요. Тэмээ ямар нэгэн мэдрэмж ч юм уу ирнэ гэж бодоод байдаг. Гэтэл тийм байхгүй. 예. 하나님이 Бурхан 말씀을 통해서 다 그게 아, 사실이구나 그걸 깨닫게 하시는 겁니다. энэ үгээр дамжуулаад энэ чинь үний юм байна гэдээ ухааруулдаг гэсэн үг. 자, 여기 보세요. За эндээс хараарай. 로마서 8장 14절. Ром 8:14 байна. 같이 읽어요. Хамт уншия. Учир нь Бурхны сүнсээр удирдуулж байгаа бүхэн нь Бурхны хөвгүүд юм. 예. 하나님의 영 성령으로 이렇게 인도하심을 받는 거예요. Бурхны сүнсээр удирдуулж байна гэсэн үг. 예. 예? 도와주시는 거예요. Тиймээ тусалнаа гэсэн үг. 너는 내 아들이야. Чи бол миний хүү. 그리고 Тэгээд 신앙생활을 잘 하도록 이렇게 도와주시는 거예요. итгэлээрээ амьдрахад нь тусалнаа гэсэн үг. 여러분, Хүмүүсээ 우리에게는 능력이 없어요. за бидэнд бол хүч чадал байхгүй. 원래 능력이 없어요. Тийм бидэнд хүч чадал байхгүй. 더 이제 야, 진짜 옛날처럼 내가 안 살아야 되겠다. Тийм би үнэхээр өмнөх шиг амьдрахгүй дээ. 내가 예수님의 그 은혜를 생각하면은 Би Есүсийн тэр нэгүслийг бодох юм бол 내가 정말 정신 차려 살아야 되겠다. би үнэхээр сэрэг ухаанаар амьдрнаа. 그렇게 막 이제 결심도 하거든요. За тэгээ бас шийддэг 또 тийм ээ. 그런 마음이 이렇게 올라오는 За бас 거예요. тийм сэтгэл гарч ирдэг. 그런데 Гэхдээ 제 마음은 그대로 있어. гэмт сэтгэл бол тэр чигээрээ байгаа. 그리고 주변에서는요 За тэгээ мөн иргэн тойрноос 유혹거리가 너무 많아. уруу татах зүйл маш их байна гэсэн үг. 예? 그런 싸움이 있는 거예요. Тийм тулалдаан байна гэсэн үг. 하나님이 그걸 아시기 За 때문에 бурхан түүнийг мэдэж байгаа учраас 성령님을 보내셔서 우리를 돕는 거예요. ариун сүнсийг илгээгээд бидэнд тусалж байна 예. гэсэн үг. 우리는 성령님의 인도하심을 받아야 돼요. Бид нэр ариун сүнсний удирдамжийг дагах ёстой. 성령님은 Ариун сүнс бол 말씀으로 인도하셔요. энэ үгээр удирддаг. 즉 교회로 인도하십니다. Тэгээ чуулганаар удирддаг гэсэн үг. 예. 자, 여기요. 예, 여기 한 아버지 아들 이야기예요. За энэ чинь нэг аав хүү хоёрын талаар гарч байгаа. 미국 분들인데요. Америк хүмүүс байна. 예. 아들은 태어나면서부터 완전 장애인으로 태어났어요. За хүүхдэн тиймээ төрхөөсөө ахуулаад хөгжлийн бэрхшээлтэй байсан. 예. 근데 그 아이를 정말 사랑으로 부모가 훌륭하게 길러요. За гэхдээ тиймээ үнэхээр хайраараа тэр хүүхдийг мундаг болохоор ээж аав нь өсгдөг. 말도 못해요. Ярьж чадахгүй, 걷지도 못해요. алхаж чадахгүй. 예. 이 사정을 알고 한 대학교에서 눈동자로 이렇게 그 글을 쓸 수 있도록 그 대화할 수 있는 기계를 만들어줬어요. За тэгээ тиймээ энэ нөхцөл байдлыг мэдэж байгаад нэг сургуулийн тиймээ их сургуулийн хүмүүс одоо энэ нүднийхээ харцаар дамжуулаад одоо ярилцаж болох тиймээ тийм төхөөрөмжийг бүтээж өгсөн. 그 기계를 통해서요.
За тэр төхөөрөмжөөр дамжуулаад 이 아이가 처음 한 말이 뭐냐면은 энэ хүүхдийн хэлсэн хамгийн ихний үг нь юу вэ гэхээр 우헤마르베나, гүмэрэнаа гэсэн. 우헤마르베나 이렇게 했어요. Гүмэрэн гэж хэлсэн. 평생 달릴 수 없어요. Тийм ээ насан туршдаа гүйх боломжгүй. 그런데 그 마음은 너무 달리고 싶었던 거예요. Тэгэхээр тэр сэтгэл нь үнэхээр гүмэр байсан гин. 아버지가 그 아들이 너무나 달리고 싶어하는 것을 알고 Аав нь тийм ээ хүн үнэхээр гүмэр байгаа гэдгийг мэдээд 아들을 데리고 같이 마라톤 경주에 나가기 тийм ээ 시작한 хүүхдээ 거예요. дагуулад хамтдаа марафон тэмцээнд оролцож эхэлсэн. 많은 오해를 받으면서 Тийм ээ маш их буруу ойлголтыг авсан. 사람들한테 오해 많이 받았어요. Хүмүүсээр их буруу ойлгогдсон. 저 장애 아이를 이용해서 이렇게 좀 돈 후원 받으려고 하는 거다. За тийм ээ одоо зүгээр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээрээ дамжуулаад мөнгө олох гэж байна гэл. 그게 아닌데. Тийм биш байсан. 디코의 아버지는 나인 니긴 나스테로 3년 전에 돌아가셨어요. За тийм ээ энэ Дик Хойд гэдгийн аав нь 81 настайдаа 3 жилийн өмнө өөд болсон. 예. 아들 릭 호익은 이제 자른 고로 났을 때입니다. 지금. За одоо энэ хүү Рик Хойд нь 63 настай байна. 예. 이 실제 상황입니다. За энэ бодитор бас үйл явдал байна. 소리가 안 나와요. Дуу нь гарахгүй байна тийм ээ. 여기서 문제인가? 왜 소리가 안 나와요? Энд чи асуудал байгаа юм болов? Яагаад дуу нь гарахгүй юм болов? 아 여기서 소리를 자, 여기서 인제스 소리를 녹은 하츠 줄여놨네요. 뺐습니다. 예, 방송실 미안해요. За техникөөр уучлаарай. I can only imagine what it will be like when I walk by your side. I can only imagine what my eyes will see when your face is before me. I can only imagine. I can only imagine. Surrounded by your glory, what will my heart feel? Will I dance for you, Jesus? Or in all of you be still? Will I stand in your presence? Or to my knees will I fall? Will I sing hallelujah? Will I be able to speak it all? I can only imagine. I can only imagine. I can only imagine when that day comes and I find myself standing in the sun. I can only imagine when all I will do is forever, forever worship you. I can only imagine. I can only imagine. Oh, surrounded by your glory, what will my heart feel? Will I dance for you, Jesus? Or in all will you be still? Will I stand in your presence? Or to my knees will I fall? Will I sing hallelujah? Will I be able to speak it all? I can only imagine, yeah, I can only imagine. Oh, surrounded by your glory,
imagine when all I will do is forever, forever worship you. I can only imagine. 이 아버지를 오해했던 많은 사람들이 나중에 있다는 막 당신은 영웅입니다 막 칭찬하기 시작했어요. За тийм энэ аавыг нь буруу ойлгож байсан хүмүүс дараа нь бүгдээрээ л та бол баатараа гэж магтсан. 예, 근데 이 아버지가 그렇게 얘기를 했어요. Гэтэ аав нь тэгж хэлсэн. 나는 영웅이 아닙니다. Би бол тийм баатар биш 나는 ээ. 그냥 아버지일 Би 뿐입니다. бол зүгээр л аав. 아들을 사랑하기 때문에 Хүүгээ хайрлаж байгаа учраас 아들은 능력이 없어요. миний хүүд хүч байхгүй. 그렇게 달리고 싶은데 Тэгэж их гүйхийг хүсэж байхад 능력이 없어. хүч байхгүй. 그래서 그 사랑하는 아들을 아버지가 데리고 같이 달리기 시작한 거다. Тийм учраас тэр хайртай хүүгээ дагуулад аав нь гүйж эхэлсэн гэнэ. 여러분 하나님이 우리를 아셔요. Хүмүүсээ бурхан биднийг мэднэ. 참 약한 존재인 걸 아십니다. Үнэхээр суул дорой оршиж 그래서 чадгийг мэднэ. Тийм учраас 성령을 보내셨어요. ариун сүнсийг илгээсэн байна. Тэгээд 교회라고 하는 하나님의 가족들 이 교회를 준비하신 거예요. тийм ээ чуулган гэж байгаа бурханы гэр бүлийг бэлдсэн гэсэн 예. үг. 그래서 무리 양처럼 무리로 인도해 가시는 거예요. Тийм учраас нэг сүрэг хонд болгоод давуулан явж байгаа гэсэн үг. 여러분 진짜 구원을 받았다면은 Хүмүүсээ та бүхэн үнэхээр аврагдсан гэж байгаа бол 우리 옛날처럼 살면 안 돼요. бид нэр өмнөх шиг амьдрч болохгүй. 예? 예수님이 나의 정말 주라시면 Есүс тийм ээ үнэхээр миний эзэн юм бол 예? 예수님을 내 구주로만 우리가 믿으면 안 돼요. Есүсийг зөвхөн өөрийнхөө аврагчлах гэж итгээд байвал болохгүй. 예수님은 나의 주가 되야 하십니다. Есүс миний эзэн болох хэрэгтэй. 우리는 주님을 우리가 섬겨야 되는 겁니다. Бид нэр эзэндээ үйлчлэх хэрэгтэй 우리를 гэсэн. 먼저 죽기까지 사랑하신 그 주님을 우리는 온 마음과 정성을 다해서 섬겨야 되는 거예요. Биднийг төрүүлээд өхөн барин хайрласан тэр эзэндээ бүхий зүрх сэтгэлээ тийм ээ бүр гаргаад түнд үйлчлэх хэрэгтэй гэсэн үг. 그 예수님을 부담스러워하고 Тэр Есүс тийм ээ үнэхээр дарамт ачаа болоод. 그 예수님을 내 삶의 걸림돌처럼 대한다면 말이 안 되는 거예요. Тэр Есүсийг өөрийнхөө амьдралд тэглэж байгаа тийм зүйл болгож бодох юм бол болохгүй гэсэн үг. 아이고 왜 이렇게 말씀에 자주 있어? Яагаад байнга үгтэй байдгийг? 뭐 왜 이렇게 교제가 많아? Яагаад ийм их нөхөрлөдгийг? 맨날 교회 오라고 그래. Байнга сүм дээр ирэх юм. 누가 오라고 하는데요? Хин иргээд байгаа юм? 여러분 성경 배워보세요. Хүмүүсээ Библийг сураад үзээ. 예수님께서 만나자 그러시는 거예요. Есүс уулзъя гэж байгаа юм. 예수님께서 이 말씀을 통해서 가르쳐 주시려고 하는 거라고. Есүсийн үгээр дамжуулан зааж өгөх гээд байгаа юм. 그러면은 정말 감사합니다 주님. Тэгэх юм бол үнэхээр талархлаа эзэн минь ээ. 더욱더 주님의 은혜를 주시려고 하면 더 주님을 가까이 해야지. Тийм ээ эзэн илүү их нэгүслээ өгөх гээд байгаа бол илүү их ойрхон байх хэрэгтэй үстэй. 네. 진짜 구원받은 형제자매들은 그래야 되는 거예요. Үнэхээр аврагдсан ахын дүүс нар ийм байх хэрэгтэй. 그런 형제자매들이 많아져야 되는 거예요. 우리 Тийм ахын 남의 дүүс 교회. нар надаа чуулган маань олшрох хэрэгтэй гэсэн үг. 네? 적당하게 구원을 받았다고 하면서 Зүгээр тааруулсхийг л аврагдсан гэж байгаа юм нэ. 이건 살았는지 죽었는지 구분도 안 되는 거야. Тийм ээ амьд байна уу өгсөн байна уу гэдгийг ч ялгаж чадахгүй байна гэсэн үг. 손 들으러 보라면 손 다 들어. So гараа өргөх гэхээр л бүгдээрээ өргөдөг. 예수 초사라 붓기 모칠상 간증하는 사람들 많아. Есүсийн цусаар бүх юм уучлагдсан гэж гэрчлэлээ ярьдаг хүн 근데 олон байна. 주님을 진짜 사랑하고 주님을 섬기는 모습이 어디 있어요? Гэтэл эзнийг үнээр хайрлаж байгаа түнд үйлчилж байгаа тэр 행함에 хаана вэ? 믿음은 죽은 것입니다. Үйлсгүй итгэл нь өхмөлөө гэсэн. 죽은 믿음으로 어떻게 천국 갈 수 Тийм 있겠어요? өгсөн итгэлээр яаж тэваашнд очих вэ? 야고보서 이렇게 말씀하셨습니다. Яаков номдэр ингэж айлцсан. 너는 믿음이 있다고 하는데 Чамд итгэл байна гэж байна. 그 믿음의 행함을 보이라. Чи итгэлийнхаа үйлсийг харуулаа. 나는 내 행함으로 내 믿음을 보이겠노라. Би үйлсээрээ тэр итгэлээ харуулъя гэсэн. 이게 열심히 하면 믿음이 있다 그런 얘기가 Энд чи 아니고 хичээнгүйлэн амьдрал итгэл байна гэсэн үг биш. 진짜 주님 사랑을 진짜 깨달았다면은 Үнэхээр эзний хайрыг ухаарсан бол 주님 감사합니다. эзэн минь талархлаа. 주님 사랑합니다. Эзэн минь хайртай 그래서 шүү. 사랑하는 주님을 기쁘시게 해드리면 어떻게 해야지 주님을 기쁘시게 해드리지? Тийм учраас тийм ээ хайртай эзнээ баярлуул. Яавал би баярлуулж чадах вэ? 그런 마음, 그런 삶을 살고자 하는 모습이 나타난다니까. Тийм сэтгэлээр тэгж амьдрья гэсэн дүр төрх байх ёстой гэсэн үг. 교회는 Чуулган бол 이를 돕는 것이에요. тэр ажилд нь тусалдаг газар. 돕는 것이에요. Тусалдаг газар байна. 보호하는 거예요. Хамгаалдаг газар. 마귀는 계속 유혹하거든요. Божоо сүнс байнга л уруу татаж байгаа. Байнга л уруу татаж байгаа. 형제의 믿음을 흔들어 버려요. Ахын дүүсний маань итгэлийг хөдөлгөөд байна. 계속 낚시하듯이 미끼를 던진다니까. Тийм байнга л загас бардаг шиг өвөө шиг шидээд байна гэсэн үг. 이게 네? 마귀가 있다니까. Божоо сүнс байна. 구원받은 영혼들이 믿음이 자라보세요. Аврагдсан ахын дүүсний итгэл өсөх юм бол 그러면 입을 막 벌린다. тийм бол амаа нээдэг. 전도하는 거예요. Сайн мэдээ тараадаг. 예. 그걸 해방하려고 하는 거예요. Түүний тийм ээ эсэргүүцэх гээд байдаг. 형제 자매님들 Ахын дүүснэрээ
우리 날리의 교회예요. Манай налагч чуулганд 정말 하나님의 은혜를 더해 주셨어요. Бурхан үнэхээр их нэгүслийг дүүргэн өгсөн. 예. 그래서 하나님이 역사하셔요. Тийм учраас Бурхан ажиллаж байгаа. 많은 우리 형제자매들이 구원을 받고 Маш их ахан дүүс нар аврагдсан. 예, 주님을 더 깨달아가고 있어요. Эзнийг илүү ухаарад явж байгаа. 하나님의 역사를 맛보고 있어요. Бурханы ажиллагаанаас бид нар амсаж байна гэсэн үг. 그래서 점점 구원받은 영혼이 늘어나고 있어요. Тийм учраас баг багаар аврагдаж байгаа сүнснүүд нэмэгдэж байна. 그런데 Гэхдээ 지금 시간이 얼마 없는 것 같아요. одоо цаг хугацаа тийм ч их үлдээгүй юм шиг байна. 주님은 급하신 것 같아요. Эзэн бол яарч байгаа юм шиг байна. 예, 우리 강당이 큰 강당이 아닙니다. Бидний том зал бол тийм ч том биш ээ. 오늘 우리 형제자매들 오셨잖아요. Өнөөдөр манай ахан дүүс нар маань ирсэн байна тийм ээ. 예, 한 4, 50명만 들어오면 거의 차버려요. Тийм ээ бараг л ингээл 이 상태에서 иймэрхүү байдал дээр 30 хүн нэмэгдээд ороод ирэл 지금 이 дүүрчнэ. 상태에서 50명만 더 들어오면 Одоо яг ийм байгаа байдал дээр 50 хүн нэмэгдээд ороод ирэх юм бол 거의 차버리는 거예요. бараг л тийм ээ том зал дүүрэх гээд байна. 먼저 구원받은 형제 자매들이 Төрөөлөд аврагдсан ахан дүүс нар 정말 우리 주님을 내가 정말 가까이 해야 되겠다. үнэхээр бид нар эзэнтэйгээ ойрхон бай. 내가 은혜 정말 내게 주신 모든 은혜를 무엇으로 보답할고 Тийм ээ үнэхээр надад өгсөн тэр бүх өгөөмөр хишигтэн 내가 би 그 юу буцаах вэ? 말씀을 내 삶 속에서 이루어가야 되겠다. Би энэ үгийг өөрийнхөө амьдрал донд хэрэгжүүлээд 그런 амьдрах. 분들이 Тийм хүмүүс 자꾸 나타나야 되는 거예요. үргэлж гарч ирэх ёстой гэсэн үг. 그러면 Тэгэх юм бол 주님께서 크게 역사하시는 거예요. эзэн маш томоор ажиллах болно. 예? 이 강당 채워버리는 거예요. Энэ том залыг дүүргэх болно. 그러면 우리는 뭘 고민해야 Тэгэх юм 돼요? бол бид нар юу гэж санаа зовох хэрэгтэй вэ? 야, 더 큰 그릇을 준비해야 Тийм ээ 되겠다. дахиад том савыг бэлдэх хэрэгтэй юм байна. 정말 그런 하나님의 역사가 한번 나타나면 얼마나 진짜 감사하겠어요. Үнэхээр бурхны тэр ажиллагаа биелэгдэх юм бол ямар их талархмаар хэрэг вэ? 그렇게 한번 멋지게 살다가 Тэгээс нэг үнэхээр сайхан амьдарч байгаад 주님 뵈면은 얼마나 행복하겠어요. эзэнтэйгээ уулзвал ямар аз жаргалтай байх вэ? 여러분 분명히 합시다. Хүмүүсийг тодорхой болгоцгоё. 진짜 구원 받았다면 Үнэхээр баттаа аврагдсан л бол 믿음을 보입시다. итгэлээ харуулцгаая. 주님을 사랑한다라는 그 사랑을 증명해 보입시다. Эзнийг хайрлаж байгаа гэсэн тэр хайраа батлая. 우리 그런 믿음들이 더 나타나야 됩니다. Тийм итгэлүүд дахин гарч ирэх ёстой. 잠자는 영혼이 너무 많아요. Унтаж байгаа хүмүүс маш олон байна. 적당히 하는 영혼이 너무 많아요. Харуулсгээд 지금. байгаа сүнснүүд олон байна. 그러면 Тийм бол 하나님께서 그런 교회를 통해서 크게 역사하실 수가 Бурхан 없다니까. тийм чуулганаа дамжуулан томоор ажиллахгүй. 그 손해는 다 어디로 가냐? Тийм ээ тэр бүхий л одоо ашиг тус нь хаашаа явах вэ? 여러분의 사랑하는 사람들이 구원 받을 수 있는 기회가 더 없어지는 거예요. Тийм ээ тэр хохирол нь та бүхний хайртай гэр бүлийнхэн илүүхээр аврагдаж чадахгүй болно л гэсэн үг. 반대로 Эсвэргээрээ 야 한번 제대로 한번 살아보자. та нэг үнэхээр сайхан зохистой би амьдрий. 내가 교회에 딱 붙어서 Би чуулгандаа сайн холбогдоод 진짜 제대로 한번 배워보자. үнэхээр нэг сайн сураад авъя. 그러면은요 Тэгэх юм бол 그 유익은 전부 형제자매들한테 돌아가는 거예요. тэр ашиг тус нь бүгдээрээ та бүхэнд буцаж очино. 여러분의 사랑하는 사람들이 이곳에 같이 앉게 되는 거예요. Та бүхний хайртай хүмүүс энэ газар хамтдаа сууж явах болно. 얼마나 그게 감사할 일이겠어요. Тэр ямар их талархмаар зүйл явах вэ? 우리 한번 그렇게 살아봅시다. Бүгдээрээ тэгж хамтдаа нэг амьдрцгаая. 아시겠죠? ойлгоцгоосноо. 예, 한 주간 За 1 өдрийн турш 정말 봉사해 주신 형제자매들 감사합니다. үйлчилж өгсөн ахан дүүс нартай үнэхээр талархлаа. 찬양대, Магтан дууны баг, 방송실, тийм ээ техникийн өрөө, 또 많은 보이는 거 보이지 않는 곳 мөн харагдах болон харагдахгүй газар 차량 봉사해 주시고 бүгдээрээ сайнаар үйлчилсэн. 또 미리 와서 또 간식 다 준비하시고 Мөн урдчлаад ирээд хөнгөн цай бэлдээд 다 그런 봉사들이 함께 있었어요. тэр үйлчлүүд гэсэн хамт байсан. 예, 우리 주님께서 다 하십니다. Эзэн минь бүгдийг хийж байгаа, тийм ээ? Бүгдийг мэдэж байгаа. 앞으로 우리 더 할 일 많습니다. За хойштоо ч гэсэн бидэнд хийх зүйл маш их байна. 기도하고 Хамтаа 마치겠습니다. залбираад дуусгацгаая. 하나님 아버지 감사드립니다. Бурхан аваа талархаж байна. 아무짝에 쓸모없고 멸망으로 갈 수밖에 없었던 저희 영혼을 구원해 주신 거 감사드립니다. Юунд ч хэрэггүй байсан мөхлийн сүрэл рүү явж исэн бидний сүнсийг аварч өгсөнд талархаж байна. 날레의 교회를 세워 주심을 진심으로 감사드립니다. Налаа чуулганыг босгон байгуулж өгсөнд чин сэтгэлээсээ талархаж байна. 저희를 귀한 주님의 일꾼으로 사용해 주셔서 감사합니다. Биднийг эрхэм эзний ажилчин болгон хэрэглэж байгаад талархаж байна. 한 주간 이 말씀을 들은 영혼들, 구원받은 영혼들 더욱 그 믿음 인도해 주시옵소서. Нэг л өдрийн турш үгийг сонсон аврагдсан хүмүүсийн итгэлийг та илүүхээр зуран бариарай.
아직 말씀을 들었지만 복음을 깨닫지 못한 영혼들이 있습니까? Хараахан үгийг сонсон ч гэсэндээ сайн мэдээг ухаараагүй хүмүүс байгаа бол 더욱 하나님께서 붙잡아 주시옵소서. илүү ихээр бурхан та зураарай. 날래교회 확실히 붙어서 Налаг чуулганда баттай холбогдоод 하나님의 말씀을 다시 듣는 가운데에서 확실한 구원을 얻고 бурханы үгийг дахин сонсоод баттай итгэлийг олж аваад 주님을 섬기는 영혼들 되게 도와주시옵소서. эзэн танд үйлчлэлийг тийм сонснод болгоорой. 오늘 10월 1일입니다. Өнөөдөр 10 сарын 1-ний 이제 өдөр 올해 гэлээ. 하나님께서 허락하신 3개월밖에 남지 않았는데 Одоо бурхан таны зөвшөөрсөн энэ жил дуусаад 3 сар л үлдсэн байна. 이 남은 시간 소중한 시간으로 인도해 주시옵소서. Энэ үлдсэн цаг хугацааг та эрхэм үн цэнтэй цаг болгоорой. 예수님의 이름으로 감사하며 기도드립니다. Есүсийн нэрээр талархан залбирлаа. 아멘. Амен.